Сайхан амарцгаас нөө. Филипп пастор илтгэгчлэн хаанчлын хамгийн сайн мэдчилгээгээр мэдчихлээ. Амар амууд ингэж нэрээ. Амен. Тэгээд өчүүхэн сүргээ гэж. Өчүүхэн сүргэнэ итгэгчин та нарт хаанчлаа баяртайгаар өгсөн юм аа гэж. Тэгээд зөрөгтэй байцгаа бүгдээрээ. Амен. Миний дураад Юдагийн арслаг нархах ёстой шүү. Юдагийн арслаа архих ёстой байхгүй тий. Бид нар Ерихогийн хаширгаан байх ёстой. Тэгэхээр эх өдрүүдэд арслан архих бахаа миний дотроос Есүсийн нэрээр амен. За ариун сүнсний 90 үе хэлчлээ. Тэг нийтдээ Тэнгэрийн 20 жилийн эхний жил дотор бид нар хатаж явж байна. Амен. Тэгээ миний хувьд бол ариун сүнс одоо намайг миний зүрхийг ариусгахын ажлыг хийж байна. Одоо ариун юмтай ариун сүнс чинь өөр. Тийм ээ. Тэгэхээр миний бодж исэн ариунаас өөр юм. Тэгэхээр тэр ариун сүнсний мөн чанар болсон ариун өөрийн мөн чанарын ариунаар ариусгах. Тэр миний зүрхийг нэгт хоёрт ариун сүнсний сахилгатаар намайг явуулж байгаа гэдгийг би мэдэрч байна. Мэдсэн. Тэр сахилгат бол хайр юм. Тэр сахилгат хайр юм шүү. Хараа хайртай хүүгээ эцэг сахилгажуулдаг тийм үү? Хүлээн авсан хүүгээ тэр ташуурддаг гэсэн байхгүй. Тэгэхээр хүү хүлээн авагдсан болгон ташуурдуулнаа. Тэгэхээр хайртай хүүгээ тэр сахилгажуулдаг юм бол сахилгажуулт ч өөрөө хайр байхгүй юу? Хайр. Тэгэхээр хайр өөрөө сахилгат гэдэг хэлээрээ ярьж байна. Тэгэхээр би яах нь энэ бүхнийг Христийн дуулууртай тийм үү? Бодол санаагаа Христийн дуулууртай байдалд олзлуулаад авах ёстой. Ич Паул хэлсэн шүү дээ. Та нар Христийн бүх бодол санаагаа Христийн дуулууртай байдалд олзлуулаад дуулууртай байдал бэлэн болоход бид дуулуургүй байдлыг шийтгэх болно гэж. Амен. Амен. Тэр яг энэ замаар миний хувийнхөө хувьд ярьж байна. Тэгээ би ер нь яг энэ хотын сүмээ тухай ингээд бурхан тэр ятгуулсан ажиллагаагаа хийх тухай мэдгэт нь би бол үнэхээр шатдаг байна. Амен. Тэгэхээр ариун сүнс энэ чуулгантай үнэхээр хүчрхэг хэмжүүрүүдээр бүр хүч дотроо ажиллаж эхэлж байна. Амен. Ойлголтын сүнс, ичилт мэрэгэн ухааны сүнс, гайхамшигын сүнс, тэр ухаарлын сүнс гэж байна шүү дээ. Энэ бүхнийг ойлгоод ирэхээр хүн дуулууртай дахаас аргагүй юм шүү. Тухай тодруулбал ойлголтын сүнс. Ойлголтын сүнс мэрэг одоо ичилтийн сүнс хоёр хамтран ажилладаг гэж би бод. Салшгүйгээр. Тэр ойлголтын сүнс. Надад ойлголт ирлээ. Зүгээр ойлголт нэг ойлгож зогсохгүй шүү дээ. Зөвхөн нэг юм ойлгож зогсохгүй. Гүн ойлголт. Тэгээд ойлголтоос ойлголт руугээ тасралтгүй үргэлжлэдэг байгаа байхгүй юу? Энэ тасралтгүй үргэлжлсэн ойлголт ч өөрөө биднэрт ичлэлтэйгээр хамт явагддаг байна. Тэгээд ойлголт ингээ нэмэгдэх тусам эн чинь үнний мэдлэгт намайг хүргэдэг. Бурхныг мэдэх мэдлэгт намайг хүргэдэг. Христийн амийг мэдэх тэр мэдлэгт. Тэгэхээр энэ үед яадаг вэ? Миний дотор амийн болог нь шүү дээ. Энэ хөдөлдөг. Хөдлөөд ингээ нэмэгдээд, тэлээд, өсөөд ингээ дүүрээ явдаг баг. Тэгээд дараа нь битглаа дүүрээ нөгөө нэг бидний хүсээд байдаг тэр ойлголтын гол бүр ичилтийн төргөн урсгалтай гол халин асгаад одоо тэр далай тэнгис юу гэдэг хуурай газар очих ёстой. Тэгээ хүрэх ёстой тэр газараа хүрдэг байна. Амен. Юмс ойлголоод тодорхой болоод мэдэх тусам маш энгийн байна.
юм бэ? Хаанчлын ойлголт өгч өөрөө. Тэгэхээр бид нар ингэж ажиллаж байгаа ариун сүнс. Амен. Тэгэхээр иш үзүүлэгч Хабакук хэлсэн байдаг. Далайн усаар дүүрдгийн адил. Бүх дэлхийн эзний яруу алдрын мэдлэгээр дүүрэх болно гэж үзүүлсэн. Бүхний яруу алдрын мэдлэгээр. Үүний адил бид нар үнний мэдлэгт ингээ хүрэх тусам яг уу мэдлэггүй адил зайлхан тийм үү? Тэгэхээр үүний нэг адилаар бүх дэлхийн өнөөдөр мэдэх ёстой. Юуг одоо тэр хүний хаанчлал байна уу? Ус төрийн засаглал нь байна уу, тийм ээ? Эд баядгийн ноёрхол нь байна уу? Хүний цэцэрлэл нь байна уу? Харанхуй хаанчлал нь ерөөс хамаагүй. Бүх дэлхийн мэдэх ёстой. Юу гэхээр цорын ганц амьд үнэн бурхан амийн хаан. Цорын ганц тэр бурханы хаанчлыг мэдэх ёстой. Хүү Мелхизедек эрмийн дагав тэрүүн тахилч устдашгүй амнаар үхлийг ядан дийлээд бүх махамыг захираад сэнтийн баруун гар талд задарч байгаа нэгнийг тэр засагладаг гэдгийг бүх дэлхийн мэдэх ёстой. Хүчрхэг сүнс ариун сүнсний засаглал газар дэлхий дээр байгуулагдаж байгаа гэдгийг амьтаа бүхэн амьсгалтай бүхэн өнөөдөр мэдэх ёстой. Үүний тулд энэ чуулган тунхаглагдсан байхгүй юу? Тунхаглагдсан. Амен. Бурхны хаанчлал бүх хаанчлалыг залгина. Бүх хаанчлалыг залгина. Тэр мөхөшгүй учраас мөнхийн учраас бусад бүх хаанчлалууд зуурдах юм аа. Шуурдах. Тэр үнний хаанчлал зүрх байдлаараа тэр хаанчлал тэр нэгэн хаанчлал мөнгөнд огтно гэдгийг тунхаглах нь яг нь бидний хийх ажил байна шүү дээ. Амен. Амен. Түүний хаанчлал үеэс үед үрдийн үрд гэдэг энийг ойлголтыг одоо ойлгочмаар байгаа юм. Түүний одоо засаглалын дэлгэцэнд хязгаар байхгүй гэдэг байгаа шүү дээ. Энэ гайхалтай одоо сүнсний нүд нээгдэх ёстой, бидний сүнсний чих нээгдэх ёстой. Амен. Тэгэхээр хотын сүмд өнөөдөр ариун сүнс хайрыг ярьж байна. Үнэхээр түүний хувиршгүй хайрын бүхий хэмжүүрүүдийг тэр бидэнд ярих болно. Амен. Өнөөдөр бүгдээрээ Еврей номын 12 дугаар бүлгийн 18-ыг уншийе. Та нар уг нь харчвал зүгээр шүү. Учир нь та нар хүч болох уудруу болон дүрзэн буй гал харанхуй, дүнэр харанхуй, хуй салхи, бүрээн хөнгөнөх дуу болон үгсийн дуу чимээрүү ирээгүй. Энэ нь тэр чимээг сонссон хүмүүсийн дахиад ямар ч үг бүү айлдаж хэмээн зайлсхийж байсан тийм чимээ юм а. Учир нь тэд хэрв амьтан ч гэсэн ууланд хүрэх аваас түүн рүү чулуу шидэхтэн гэсэн тушаалыг дэсвэрлэж чадаагүй юм. Энэ явдал үнэхээр амжилттай байсан тул Мосе би айдас давтаж чичирсэн гэж хэлсэн. Еврей номыг бичигч Паул энэ үйл явдлыг хэлэхдээ энэ үйл явдал Египтээс гарсан 19-р бүлгийн үйл явдал. Бурхан Синай ууланд өөрийн ард түмнийг дуудсан тийм үү? 20-р бүлэгтээ Бурхан 10 хуйлаа өгсөн. Энэ үйл явцыг энэс хуйлаа өгөх үйл явцыг ярьж байгаа байхгүй. Бурхан тэднийг дуудсан. Гэхдээ Мосе тэднийг ариусгах энэ ууланд тэд хүрч болохгүй хүрээдэлт тийм ээ. Тэгээ би хүчит дуу хоолойгоор би тэдний дүн бууж ярих болно. За Египт 19-ийг Египтээс гарсан 19-ийг харъя. Энэ үйл явдлыг уншаарай манайхаа.
эндээс би юу ярих гэж байна гэхээр зөвхөн энэ Египтээс гарсан 19-р бүлэг 103 хуучин гэрээний 103 дахь хуудсын 9-ийг уншия. Эзэн Мосед үзэгтэн миний чамтай ярихыг ард түмэнд сонсгож тэднийг чамд үүр битгүүлэхийн тулд би чам руу өтгөн үүлээр очно гэж. Би энийг уншчихад надад ариус юу хэлсэн гэж. Чи үүнийг ойлгох. Яг Мосетэй адилхан. Би энэ хотын сүмд. Энэ сүмд бурхан байдаг гэдэг. Энэ сүмд бурханы оршихуй байдаг гэдэг. Ариун сүнс хүчтэй ойлголт илчтүүд өгдөг гэдгийг. Энэ сүм надтай хамт алхдаг гэдгийг би Христийн бид мэдүүлэх болно гэж. Энэ үндэслэл зааш бүх Христийн бид мэдүүлэх болно гэж байна. Тэгснээрээ тэд та нарт итгэх юм аа. Амен. Амен. Үнэхээр гайхалтай. Би Египтээс гарсан. Бурхан энийг унших аюу санаас би гайх яг үүнийг унших надад ариус хэлж байгаа. Би өтгөн үлээр очно гэж. Тэгээ бурхны оршихуй бидний энд мөхөд тогтноо. Тэр оршихугаараа бидний батлах болно. Амен. Би түүний оршихуй дотор бүр амьдарч хөдөлж орших болно. Тэр бидэнтэй ярихад бид тунхаглах болно. Энэ Христийн бие гэж байгаа байхгүй. Энэ Христийн бие биднийг итгүүлэхийн тулд тэр ярих болно. Амен. Есүсийн нэрээр. Бурхан өргөнд амийн хуулиараа ярьдаг. Энэ өргөө бодтой Христийн үхэлтэй, Христийн дахин амьдлалтай холбогдсон юм. Хэрэв Христийн үхлээс дахин амьсан хүч бодтойгоор бидний дотроос ажиллахгүй юм бол утгагүй. Амен. Тийм ээ. Цааш бол тэгэхээр Еврей 12 дээр очиж Еврей 12:22 харин та нар гэж байгаа шүү дээ. 18-аас 21-т бол бид нар энэ бидний ирсэн газар биш байсан. Харин та нар Сион уул амьд бурхны хот болох Тэнгэрлэг Иерусалим руу баярын зулаанд тоо томшгүй тэнгэр ичнэ. Тэнгэрт бүртгэгдсэн анх төрөсдийн чуулган бүгдийн шүүгч бурхан болон төгс болгогдсон зөвхт хүмүүсийн сүнснүүд рүү ирсэн. Мөн шин гэрээний зууч Есүс рүү болон Абелийнхаас илүү дээр ярьдаг цацагдсан цус руу ирсэн. Амен. Би энийг дахин уншаад наа. Би үнэхээр ойлгохыг хүссэн. Тэгээд та нар ирсэн. Эдгээр одоо мөнхийн улс Бурхны хаанчлалын элемент энэ хэмжигдэхүүнүүд ажиллах ёстой шүү дээ бид. Тийм үстэй. Тэгээд апостол Паул та нар энэ рүү очих болно, ирэх болно, явж байна, ирж байна гэгүй ирсэн. Амен. Амен. Тэгээд харин та нар Сион бол амьд Бурхны хот болох Тэнгэрлэг Иерусалим руу гэсэн. Тэгээ би үнэхээр одоо Тэнгэрлэг Иерусалим гэж чинь надад миний өгүүлэлт үнэхээр байдаггүй байсан. Би үнэхээр Тэнгэрлэг Иерусалим руу Даниэл үнэхээр өрөөний цаахаар Иерусалим руу хараад тэр өрөөдөг залбирдаг байсан тийм үү. Би тэр утгаараа би үнэхээр Иерусалим руу ярьдаг болсон. Гэхдээ Тэнгэрлэг Иерусалим руу ярьдаггүй байсан байж таарах гэдэг байхгүй юу? Би тэгэхээр бидний өвөг эцэг Авраам Филипп пастор хэлсэн шүү дээ. Эцсийн бүлэгт Месопотамийн хаан нэгтэй Бурхан зөвхт
нэгнийг хариуцлагатай нэгнийг оллоо гэж. Амен. Хариуцлагатай нэгнийг. Есүс Христийн угын бичиг, Авраамийн угын бичиг, Давидын угын бичиг, Есүсийн угын бичиг гээд эхэлдэг гэдэг ааш 3 хүний нэр. Бидний пастор биднэрт бүр нухацтай байсан. Та нар Авраамийн тухай уншаарай. Би бурхан та нар дахин уншаарай. Бурхан яриг гэдэгт би итгэж байна гэж. Тэгээд би үнэхээр Авраамыг одоо уншихаар шийдсэн байна. Бүр дахин уншихаар шийдсэн байна. Тэгээ Еврей номын 11-р бүлгийн 8 дээр ингэсэн байна. Итгэлээр Авраам дуудагдахдаа өв болгон хүлээн авах гэж байсан нутаг руу явснаар дуулууртай даваа. Тэр хаашаа явж байгаа ч мэдлгүй гараад явцсан. Тэр дуулууртай дагснараа зүвт байдал тооцогдсон. Тэр хаашаа явж байгаа мэдлгүй гарч явсан. Би үнэхээр гайхсан. Тэгээд дараа нь ингэж явж штеп. Итгэлээр тэр адилхан амлалтыг хамтран өвлөгчд болох Исаак, Яаков нартай хамт майханд нутаглаж амлалтын газар харийн хүмэд харийн нутагт байгаа мэт амьдарсан. Учир нь Авраам суур бүхий хотыг хүлээж байсан юм а гэж. Тэгээд Исаак өөрийнхөө тэгээд ачин Яаков тийм үү? Энэ 3 үй нэг майханд нутагж байсан гэхээр би амар гайхаад идэв гэсэн байхгүй юу? Тэгээд тэд итгэл дотроо тэр майхан мэт төр зуурын газар дэлхий дээр төр зуурын тэр одоо амлалтын газрыг өөрийн биш мэт харийн нутаг мэт тэр итгэл дотроо хамт амьдарсан байхгүй юу? Амен. Тэгээд Авраам суур бүхий хотыг хүлээж авсан гэж. Саяны бидний уншсан Тэнгэрлэг Иерусалимыг Авраам сүнс дотроо итгэл дотроо бүр харчихсан. Хэдийн үе манай айрны өмнө 2100-д байдаг юм байл. Одоо үеэс үе гэдэг ухаад хэдэн үе ч юм бүү. Тэр өнөөдрийн бидний ирэх Тэнгэрлэг Иерусалим хотыг харчихсан байгаа аахгүй. Тэгээд эд бүгд амлалтуудыг хүлээж авалгүй. Харин холоос тэдгээрийг харж мэдчилж өөртөө дэлхийд харь хүмүүс хийгээд цөллөгдөхсөд гэдгийг хүлээн зөвшөөрөн итгэл дотроо нас барсан гэж. Харин тэд үлэмж дээр нутгийг хүсэж байгаа. Тэр бол Тэнгэрлэг орн мөн. Тиймээс бурхан тэдний бурхан гэж нэрлэгдэхээсээ тэднээс ичээгүй юм а. Учир нь тэр тэдний төлөө хотыг бэлдсэн гэж. Тэр тэдний төлөө хотыг бэлдсэн. Тэр хотын уран байрлагч нь бурхан өөр юм уу? Тэгэхээр энд одоо надад нэг юм хэллээ. Та нар ойлгоцсон байж магадгүй. Тэгээ би энд дөнгөж ойлгохгүй явж байна. Тэгэхээр бид энэ дэлхийх биш. Тэгээ бидний иргэний хараа Тэнгэрт. Бид мөнхөн улсын хараа бид дэлхийх биш гэж ярьдаг. Тэгээ Авраам эцэг бол үүнийг яг гүйцэлдүүлсэн. Бурхан Авраамтай ярихад Филипп пастор хэлжсэн. Тэр хийж яриаггүй маа. Тэр явж, тэр үйлдэж, тэр нүүж хариулсан юм аа гэж. Тэгэхээр Бурхан бүр Авраамын бүх үндэсний эцэг болгоно. Бүр хаанчлын түүхийн анхны хүнээр сонгож аваад түүний бүх үндэснийг Авраамын дотор өрөөгдсөн бид нар тийм үстэй. Бүр хайр үндэстэн шүү дээ. Зөвхөн эсэр тэр еврейчүүдийн өвөг мөн. Гэхдээ тэр бүх дэлхийн үндэстэн мөн. Тэр Бурхан бүр чи хараа өргөөд урагшаар, хоошаар, баруун тишаа, зүүн тишаа бүгдээ чиний. Тэгээ чамаас гарсан чиний өвөр хүүхдүүд энийг мөнхөд эзнэ гэсэн. Тэгэхэд Авраамаас амьдэрсэн, үйлсэн. Гэхдээ тэр суур бүхий хотыг харсан. Тэр дэлхийн минийх биш. Би төр зур харийн нутагт тэр амлагдсан тэр газартаа хүртэл тэр би харийн нутагт амьдарч
байна. Яа тэр итгэл дотор тэр Тэнгэрлэг Иерусалим харцсан. Тэгэхээр Авраам хатайчуудын уураас гарахтаа тэр хаашаа явж байгаагаа мэдлгүй гарсан гэж. Гэтэ түүний очих газар бол Тэнгэрлэг орн байсан. Тэнгэрлэг Иерусалим суур бүхий хот. Тэр бидний уг итгэл дотроо ингэж агуу амьдсан байгаа байхгүй. Би Авраамын эцгийн тэр амлалт бол газар дэлхий дээрх амлалт гэж боддог байсан. Гэтэ Тэнгэрлэг орн мөнхийн улсад газар нутаг ярьсан байхгүй. Амен. Амен. Мөнхийн улс мөнхөд нутаглах өвөөхөд тухай Авраам эцэг ярьсан. Амен. Тэгэхээр миний одоо бодиттой зүгээр би дэлхий биш. Гэсэн мөртлөө дэлхий дотроо хайрладаг энэ устгах ёстой. Тэгээд энэ дэндүү бодиттой миний саний унсан харин та нар Сион уул амьд бурхны хот болох Тэнгэрлэг Иерусалим руу баярын цуглаанд тоо томшгүй тэнгэр ишнэр тэнгэр бүртгэгдсэн анх дүрстийн чуулган бүгдийн шүүгч бурхан болон төгс болгогдсон зөвхт хүмүүсийн сүнснүүд рүү ирсэн гэж. Мөн шинэ гэрээний зурж Есүс рүү болон Абелийнхаас илүүтэй ярьдаг цус руу ирсэн. Энэ дэндүү бодит. Сион дэндүү бодит. Тэнгэрлэг орн бүр дэндүү бодит болж байна. Тэгээд эцэст 22-ыг 2:10-ыг би уншив. Би өнөөдөр та нар энэ Еврей 12:18 ер нь бичээс бүр Бурхны амьсгаснаар байдаг гэж байгаа шүү тийм үү? Ич Паул хүү Тимотедтэй хэлэхдээ хүүмэн бичээс бүр Бурхны амьсгаснаар чамайг заахад, сургахад, чиглүүлэхэд, ухааруулахад чин тэ тустай юм а гэж. Тэгээ Есүс Христ хэлэхдээ Тэнгэр газар устж өгөөл. Хараа Еврей номдэр бүр хүн түүний алдрын туяа, түүний мөн чанарынх нь бодит илэрхийлэл бөгөөд хүн өөрийн хүчит үгээрээ бүхнийг тогтоон барьдаг гэсэн. Бүхнийг тогтоон барьдаг тэр Есүс азар дэлхий дээр буучаад хэлсэн байна. Тэнгэр газар устж өгөөлсөн ч хуулиас нэг ч тасал өгөө болохгүй маа. Тэр бүр сатан солигдож та хүний амьдралд Бурхны амнаас гарч байгаа юу бүрээ болоо. Хүний амьдрал нь талхаар биш гэж хэлсэн. Тэгвэл тэр өөрөө хүчит үгээрээ өөрөө орчлон тогтоон барьдаг хэрнээ. Тэр хэлж хэлсэн байна. Хүний амьдрал нь миний эцгийн амнаас гардаг үг бүрээ болт юм аа гэж. Бурхны тэр энгийн даруй байдал хүчрэх байдлыг ойлгоход үнэхээр агуу юм билээ. Тэр цаашаа үнэхээр ярих болтугай битэрхий өмчлөл байх. Тэгээд би яагаад энийг ярьж байгаа гэхээр Бурхны үгэнд иш үзүүлэхэнд Еврей 10 миний саяны уншсан Еврей 12:22 битгий хаан хандаа гэх гэхгүй юу? Энэ дэндүү бодит юм аа. Уг Авраам харсан сүнс дотор тэгвэл Еврей номыг бичсэн зохиолч үнийг сүнс дотор бас харсан. Тэгвэл Илч апостол Иохан Баатан арал дээр илчлэлийг харахтаа энэ Тэнгэрлэг хотыг харсан. Энэ дэндүү бодит. Энэ дэндүү үнэн. Энэний эсрэг ямар ч хууль авахгүй. Бүр ямар ч эрх мэдэл авахгүй. Амен. Амен. Яг ба. Одоо илчлэл рүү очноо. Илчлэл 19-ийн 13 дээр би ярьж байгаа юм батлах гэдэг л да. Тэр цуснд дүрэгцэн дээл өмсчээ. Та нар харж бүгдээрээ гаргачих. 309 дугаар хуудсан дээр. Илчлэл номын 19 дугаар бүлгийн 13. Сонсноо. Тэр цуснд дүрэгцэн дээл өмсчээ. Түүний нэрийг Бурхны үг гэдэг. Ажээ гэж. Энэ бол Есүс. Энэ бол Бурхны хүү. Энэ бол ариун хураг. Гэхгүй юу? Тэр газар дэлхийр өсвөр чахлан даргуулж ирэх дүрхийг цаамаар бүлэглэн байхдаа тэр цуснд
дүрэгцэн дээл өмсөд түүний нэрийг Бурхны үг гэдэг гэж. Тэгэхээр Христ өөрөө үг. Амен. Тэгэхээр Бурхны үгэнд хүндэлтэй хандаарай гэж хэлгээд байна. Би үнэхээр мессеж шүүнийг уншиж байхдаа тэр төгс хүчтнийг уян дээр хаатынхаа эцдийн эзэн гэсэн бичгтэй байсан гэж байна шүү дээ. Тэгээд би чуулганыг бодохдоо үнэхээр шатдаг гэж хэлсэн шүү дээ. Тэгээд Иохан номын 14 дээр хэлж байгаа шүү дээ. Есүс намайг хайрладаг хүн миний хуулийг сахиа. Миний хуулийг сахидаг хүн намайг хайрладаг. Намайг хайрладаг нэг нь миний эцгийг хайрладаг. Тэгээд тэр миний хуулийг сахидаг, намайг миний эцгийг хайрладаг тэр хүнийг дотор аав бит хоёр, эцэг бит хоёр хамтран очиод орон гэрээ байгуулнаа. Миний дотор нутаглах. Энэ чинь бол жинхэнэ утгаараа хаанчлын сүм. Жинхэнэ утгаараа энэ сүм газар дэлхий дээр одоо оршин байна. Бурхан сүмээрээ дамжуулаад газар дэлхий дээр өөрийн засаглалаа тийм үстэй та нар мэдэн штэ сүнсний засаглалын бодлогоо үйл ажиллагаа явуулна. Жишээлбэл энэ сүм бол Бурхны тэр бодлогын стратегийн газар бол яагаад аргагүй мөн. Одоо сүнс энэ сүмээр дамжуулж засаглал. Өөрөөр хэлбэл Тэнгэрийн хаанчлалын бодлогын гүйцэтгэх засаглал гэсэн үг байхгүй юу? Хотын сүм энэ үнэн шүү. Үүний эсрэг ямар ч хууль ахгүй гэж хэлээ. Амен. Тэгээд 22-22 дээр Ичлэл номын 22-22 дээр гарсан уу? Би хотод ямар ч сүм хасангүй. Гарсан уу? 392 дор хуудасны байна. Ичлэл номын 21-22. 21-22. Би хотод ямар ч сүм харсангүй. Учир нь төгс хүчит эзэн бурхан ба хураг бол тэдхийн сүм юм аа. Амен. Есүс Христ дээш өргөгдсөн. Бид сүм бас дээш өргөгдөн штэ. Гадар дэлхий дээр би махан би дотор энэ сүм оршиж байгаа байхгүй юу? Энэ дотор дээш өргөдөө тэр тэнгэрлэг орн руу, тэр шинэ Иерусалим руу, тэр Сион хэмжүүрт очиход сүнсний ертөнцид махан би иргүй учраас төгс хүчит эзэн бурхан хураг бол тэнтхийн сүм нь өөрөө гэж. Тэр энэ одоо хувиршгүй нотлохоор баталж л та. Бидний дотор төгс хүчит эзэн бурхан хураг хоёр байгаа. Бидний сүм. Амен. Тэнд очихоор одоо юмс өөрчлөгдөхөөр шинэ тэнгэр газрыг гэх юм те эзэн мянган жилийн хаанчлалын дараа гэж энэ үйл явдал чи өөрөө те маш тодорхой. Тэнд хотод бол сүм байхгүй. Тэр сүм нь эзэн бурхан өөрөө хураг Есүс өөрөө байх. Амен. Тэгээ бидний дотор байгаа шүү. Эцэг хоёр. Энэ бол мөнхийн сүм. Мөнхийн сүм, өөрийн сүм. Нааш гэж тэр юм дээр өстөр нааш би чамд хурганы ихнэр болох сүл бүсгүйг үзээлээ. Тэр намайг сүрлэг өндөр уулан дээр сүнс дотор аваачаад бурхнаас гарч тэнгэрээс буун гэрч буй ариун хот Иерусалимыг үзүүллээ. Түүнд бурхны алдар байлаа гэж. Энэ алдартай хот дотор сүм нь бурхан өөрөө байхгүй амин. Тэгээ хотод дээрээс нь гэрэлтүүлэх нарсаар хэрэггүй ажээ. Учир нь бурхны цог жаглан түүнийг гэрэлтүүлсэн бөгөөд дэвлүүн хураг байлаа гэж. Амен. Тэгэхээр энэ сүмийг бурхны цог жаглан гэрэлтүүлнэ. Есүс өөрөө гэрлэн юм. Дэвлүүн юм. Тэгэхээр энэ гэрэл энэ дэвлүү хааж хой гэхээр
хот руу явнаа. Үндэстэн рүү явнаа. Бүх дэлхийг эрдүүлэх болно. Амен. Есүсийн нэрээр амен. Бурхан би иш үзүүлэгч нартай хэлэхгүйгээр юу ч хэлэхгүй гэж. Тэгээд би энэ зүйлийг уншиж байхдаа надад ариус маш тодорхойлсон. Түүний хүсэл нь болоод биднэртэй үнэхээр идэвхтэй хүчтэй ажиллах. Тэр энэ үндэстэнд хийх ажлаа бидэнд заавал мэдвэл. Хотын сүмээ залбирал дээр ариус ярьдаг. Тодорхой ярьдаг. Тодорхой удирдлаганд бид нэр залбирдаг. Тэр энэ сүм энэ үндэстэнд хийх ажлаа ариус биднэртэй ярина. Энэ сүм ярих болно. Өргөжлүүлэн ярьсаар байх болно. Амен. Есүсийн нэрээр. За ингээд хамтдаа босъё. Өнөө өглөө аваа төгс хүчт нэгэн. За. Бид өнөөдөр хайрын тухай ярина гэж байгаа. Гэхдээ ариун сүнс хайрыг надад цотгодгүй бол би бол ярих хэрэггүй. Цотгодог учраас ирэх нь байна. Цотгодгүй бол ирэх байна. Бурхны хайрыг мэдгүй хүн Бурхны хайрыг ярина гэдэг бол аюултай. Мэдгүй юм ярьж байна гэсэн. Гэхдээ тэр хайр бол Тэнгэрээс ч илүү өндөр, далаагаас ч илүү гүн, талаас ч илүү өргөн. Бид бүхий л амьдралынхаа туршид тэр их хязгааргүй хайраар амьдрах юм байна. Амен. Тэгээд ариун сүнс өнөөдөр танд ярьж байхад та хүлээж аваарай. Бити хэрэлдээр, бити уудалцаарай. Бити олон үүдээс ярээрэй. Ариун сүнс ярьж байхад гэж би яагаад хэлж байгаа вэ гэхээр та хүнийх нь эсрэг юм ярьж болно. Харин ариун сүнсний эсрэг ярьсан бол дуучлагдахгүй гэсэн. Тэр энийг санаад авч. Яагаад гэвэл Исав дараад нь ойрлоод бархираад их л татаад уйлсан ч түүнд ямар ч зай олдоогүй. Та нар боддоо тэр их хязгааргүй хайраас л зай гаргаагүй байхгүй. Тэр бурхан бол үнэхээр шудраг бус биш. Юм учраас би таныг өнөөдөр түрүү Огийн хэлсэнчлэн хүндэтгэлтэйгээр түүнийг хэлж гээд бодож хүлээж аваарай. Магадгүй миний ярих зарим зүйл сэтгэлийг чи өвдөх бах уу? Танаас маш их хүчтэй өөрчлөлтийг шаардах байх. Тэгээ би бодохдоо ариун сүнсийг ярьж байна гэж хэлж байгаа. Амен. Ариун сүнс бол туйлын өндөр шаардлагатай нэг. Учир нь тэр маш мэдрэг. Ариун сүнс нь штэ өндөр шаардлагатай авиачгаар ажилдаг нэг. Түүнээс биш надтай өндөр шаардлага ярилцдаг нэг юм биш. Яах вэ? Ямар байсан удаа? Амар өндөр юм. Жохон намсахчгүй. Жохон чүчүү 10 санж. За яах вэ? 10. Тэр хилэлц тэр өндөр шаардлагатай биднийг авиачхын тулд тэр ариун сүнс бидэн дээр ирээд ажиллаж байгаа юм. Учир нь магадгүй таны амьдралын хэв маяг руу ярьж болно. Хэв маяг бол хамгийн өөрчлөлт хэцүү зүйл гэдэг би ерөөсөө сүүлийн ялангуяа хэдэн өдрийн турш бодсон. Өчигдөр өөрөө хэлдэ зогсож байхдаа ч хүн бодож л байлаа. Хүний амьдралын хэв маяг эцэстээ биднийг залгидсан юм байна. Бурхны шийтгэл, мэтгэл гэж хүмүүс ярьдэн ш. Бурхан шийтгэсэн. Үгүй маа. Бид нар өөртөө шийтгэлээ өгдөг байна. Амьдралын хэм маяг маань миний шүүгч болдог байна. Олон жилийн туршид ингэж амьдрсан амьдралын хэм маягаа бид нар өөрчлөх тун дургүй байдаг учраас тэгэхээр бид нар гүйж аваа замд минь үр дагавар байдаг гэдгийг дахиад бодох хэрэгтэй. Тийм биз дээ. Хэм маягт үр дагавар байгаа. Хэлсэн ярьсанд үр дагавар байгаа. Үйлдэлүүдэд үр дагавар байгаа. Харилцаанд үр дагавар байгаа. Хандлагт үр дагавар байгаа. Бүгдд нь үр дагавар бий. Сайн эсвэл муу. Тэгэхээр Бурхан биднийг үнэхээр нэгүүлсэн өршөөх болтугай гэж би өдөр болгон гуйд. Үнэхээр та өршөөгөөсэй. Намайг өршөөгөөсэй. Тэрнийг өршөөгөөрэй ааваа. Та нар боддоо би түрүү Огийг ярьж бодж илаа. Бурхан Израильд тэргүүн тахилчлыг гаргаж ирсэн. Яагаад гэвэл тэр өөрийнхөө хүмүүсийг хаант тахилч нар болгох гэжсэн мөн үү?
Тийм учраас тахилчлыг гаргаж ирсэн. Тэргүүн тахилч. За Аарон тэргүүн тахилч байсан тийм ээ. Аарон бол 100-аар насалсан. 110 гэж байдаг шиг санаж байна. Тэргүүн тахилч нэг удаа цусыг аваад жилд нэг удаа. Ард түмнээ өмөрөөд ордог байсан. Ард түмнээ өмөрөх ёстой байхгүй юу? Та тэд төсөөл хэрвээ Аарон одоо тэр ард түмэн чи одоо сая гарна одоо хүн байсан гэж байгаа шүү дээ. Хөвшин хөвөө ерөөсөө хүүхэд залуучууд нээлээ. Тэд нар сая гаруй хүн Египтээс гарч ирсэн гэж. За зүлд очиод мэдээж тэд үлжсэн байгаа. Ойлгомжтой. Тэгээд цусаан аваад орохдоо өдөр тутам харилцдаг хин нэгэндээ гомдсон. Эсвэл хин нэгэнд үхтэл хорссон. Эсвэл хин нэгнийг бүр үхээсэ гэж бодсон. Зүрхтэйгээр тэр цусыг аваад орвол яах вэ? Та боддоо. Тийм учраас Бурхан тийм зүрхтэй орж ирвэл миний оршууд үхнэ гэсэн. Дахиж үхдэг гэсэн байхгүй. Тэр нөгөө дахиж одоо жишээлбэл 2 хүнд гомдсон байлаа гэх тэр нь биш. Дахиж нь өөрөө үхдэг байсан та боддоо. Бид нар өнөөдөр хаант дахиж байна? Өөрөөр хэлбэл бид нар өмгөөлөгч нар. Өөрөөр хэлбэл бид нар одоо эвлэрүүлэгч нар. Өөрөөр хэлбэл бид нар энхийг тогтоогч нар. Дотроо энхийг бүснүүлэгч. Хорсол замлыг тээгч. Үзэн ягтыг агуулагч нар болж хувирвал бид нар Бурханы өмнө очиод амьдрах уу үгүй та бодоо. Бид нар амиас амь руу явах уу үхлээс үхэл рүү явах уу? Тэр хаант тахилч байна гэдэг бол ерөөсөө туйлын өндөр шаардлага. Зүгээр л Бурхан тэгэл өөрхийн nice юм да энэ өөрхөн охин шүү дээ. Өөрхийн юм аа гэд хаант тахилч болохгүй. Хаант тахилч бол хөөрхөн байна гэж Библиэр хэлээгүй. Хаант тахилч бол үнэхээр хаант тахилч байх юм аа гэж хэлсэн. Тэгэхээр миний өмнө хар мянган иршил байна. Би үнэхээр яг альнаас нь хэлэхээ мэдэхгүй. Яг л хайр гэдэг бол адал явдалтай кино биш юм. Хайр гэдэг бол төлөвлөлт домогч биш юм. Тиймсэн бол за эхлээд хайр ээжээ гэж яригсан. Тэгэхээр ямар ч байсан бид нар өнөөдөр зүрх сэтгэл рүү ямар нэгэн байдлаар хүч хөндлөлт хийгдээсэй гэж хүсэж байгаа. Яагаад гэвэл энэ хайр чинь өөрөө хүч хөнддөг учраас. Ямар ч байсан цөмөрөө 1-р Коринтын 13-ыг авчих. 1-р Коринт 13-р бүлгийг бид нар шин юм юу ч байхгүй гэж баттай хэлэг хүртлээ үлэг домог болтлоо уншсан юм аа. Одоо бид нар энийг уншвал за мундаг одоо теологч мундаг хүмүүс бол цээжээр мэдж байгаа баг. Цээжээр мэдхгүй мэдсэн байхын одоо буруу юм гэж байхгүй. Цээжинд нь хайр байвал. Нэг өгүүлбэрийг та тэмдэглэж авах хэрэгтэй. Ямар өгүүлбэр вэ гэхээр хайр намайг хинбэ гэдгийг мань хичээдэг. Хайр намайг яг хинбэ гэдгийг мань хичээдэг. Одоо хүн өөрийгөө хинбэ гэдгийг мэдэх ёстой ш. Гэхдээ бид нар тэр мэдлэг хаанаас ирдэг вэ гэхээр гажцсан ялцарсан хайраас ирдэг. Үгүй. Бидний ээж аав биднээсийг хайрладаг. Би тэднийг буруутгахыг хүсэхгүй байна. Гэхдээ тэд нар минь Бурханы хайрыг мэддэггүй байсан учраас өөрсдийнх нь хайр заавал холцтой болсон байсан. Холцтой. Холц орнол гэдэг чинь яг өдрөөс өдөр мууднаа л гэсэн үг. Бид нар тэр өдрөө сүг таглахгүйгээр айрыг таглахгүйгээр зэрэг хөргөчөнд ивэл яах вэ? Гашлна. Зүгээр үнэр нь нөлөөлөл гашлах чинь. Тэгэхээр эцэг хиймэн хайр би ээж аваагаа үнэхээр хүндэлдэг. Хэдийгээр тэд нар маань яваад өгсөн ч гэсэн би хүндэлдэг. Гэхдээ тэдний маань хайр цэвэр биш. Холцгүй бол биш. Холцтой. Тийм учраас тэд нар холцтой хайраараа биднийг хайрладаг байсан. Тийм учраас ялгуурал байдаг байсан. Тийм учраас гололт байдаг байсан. Тийм учраас байнга одоо чи олигтой хүн болохгүй. Тэд нар хайргүйтэй биш, хайртай. Гэхдээ олигтой хүн болохгүй гэж хэлэхдээ лавл тэр бол Бурханы хайр бол байгаагүй. Тэгээд бид нар холцтой хайраар үлгийдүүлж өссөн хүмүүс холцтой хайр л мэднэ. Бидний дүгнэлт өөрийгөө харах хараа маань холцтой хайраас л ирнэ.
Тэгэл аханд игдэг байсан, их чинь ингэдэг байсан. Тэгэл дээрээс нь ангийнх нь намайг ингэдэг байсан. Тэгэл ингээл бид нар холцтой хайр юу хийдэг байсан бэ гэхээр бидний зүрхэнд зөвхөн шархал үүсгдэг байсан. Лаа сийчээ цус ав. Зарим маань өнөөдрийн хүртэл холцтой хайраас авсан цус алдалтай алдаад явж байгаа ш. Одоо Христэд хүрчмээр байна. Тэгвэл цус алдалт яах вэ? Зогсчих юм байна. Христ тэр цус алдалтыг зогсож чадна. Холцтой хайр бол аюу аюултай. Бид нар өөрийнхөө хинбэ гэдэг жинхэнэ оригинал одоо юугаа тодорхойлдог хийчихдэг. Гэхдээ үндэ бид нар бол гээцсэн. Тэгээ бид нар Христэд итгэсэн. Тэнгүүд биднийг дахиад шинээр тодорхойлсон. Чи бол Бурхны хүү. Бурхан чамд хайртай. Чи бол төгс бүтээл. Бурхан одоо яадаг вэ? Чамд агуу төлөвлөгөө бүтээсэн. Энэ бүгд зөв тодорхойлолт мөн үү? Мөн. Гэхдээ энэ тодорхойлолт цэвэр хайраас гарах ёстой. Цэвэр хайр байхгүй хүн тань тэгж хэлж олно. Чи бол Бурхны хүү. Тэгээ үнэ юм чи тийм ээ би Бурхны хүү. Тэгтээ харж гэнэ үү хилээд байгаа зүрхэнд ялгаа байгаад байгаа байхгүй юу? Чи Бурхны хүү ээж ингэж авирлаж болохгүй. Наа чи үнэхээр бохир юм гэж хэлж байгаа хүний зүрхэнд тэр холцгүй хайр байвал энэс үнэхээр юм хийн гэсэн үг. Холцтой хайрын улмаас хэлэх юм бол бид нар Христийн цуглаануудад явж исэн хүмүүс. Бид нар Христийн цуглаанд хайр бүр гадаанаас илүү бохирддаг юм байна гэдгийг мэддэг. Яг л тэр хайр Бурхан сүгэн Бурханаараа нэрлэгдсэн. Тийм учраас тийм газарт байгаа сүгэн хайр бохирдохоор бүр ёрын шинжийг авалдаг. Маш их гэмтээдэг. Тийм учраас хүмүүс итгэлээ хайдаг. Худлаа энэ бол худлаа. Би дахиж хизээч юм итгэхгүй. Сүм мөн гэж би балаарахгүй. Би итгэж эсийн бүлэг өдөрдөг бүгд худлаа. Бурхан худлаа юу? Бүхэн худал байсан ч бүгдээрээ 100% заа юу. Бүгд худлаа ярьдаг болсон ч Бурхан үнэн ярьсан хിവэрэл байх болно гэж таалсан байна. Тэгэхээр яриад байгаа зүрх чинь хайр тэр нөгөө ариун сүнсээр тасралтгүй Ром ном дээр байгаа. Ариун сүнсээр тасралтгүй цутгаад байгаа хайрыг тэндэг зүрхээс яриад байгаа нөгөө юу гэдэг чинь асуудалтай байна. Энд гарч ирж байгаа хүний зүрх тэгж шалгагдах хэрэгтэй. Эсвөгөөс холцтой зүрхнээс ярьж байгаа тэр үгс чи хизээч үнэн ба нэгүслээр очихгүй. Үнэн ба нэгүслээр. Өөрөөр хэлбэл үнэн биднийг чөлөөлдөг, нэгүс бидэнд тэр үннийг үйлдэх хүч нь болж ирдэг, тийм ээ? Тэгэхээр Есүс хурж ирээд ярихад хүмүүс Яахан түүнийг юу гэсэн бэ гэхээр түүний амнаас гарсан үг нь үнэн ба нэгүслээр дүүрэн байсан юм гэсэн байгаа. Өөрөөр хэлбэл Есүс нэг бие үнэлэгч эмэгтэйг Есүс дээр авчирдаг. Тэр бүр одоо бие үнэлэгчдийн үнэлэгч гэж байгаа шүү дээ. Англи орчуулга одоо тэр орчуулгыг харах юм. Бие үнэлэгчдийн бие үнэлэгч гэдэг нь одоо бүр мастер дигри мэд юм болоо тийм юм авсан байна гэсэн. Тийм эмэгтэй одоо мэрэгчлийн тийм ээ? Манайд бол бие үнэлэгчдийн бие үнэлэгч гэж ярихгүй шүү дээ. Мэрэгчлийн. Тэр эмэгтэйг Есүс рүү авчирсан. Хин авчирсан гэж дандаа зөвхөн хүмүүс авчирсан. Гэж өөрсдөө нэрлсэн хүмүүс шүү дээ. Тэр хүмүүс авчраад Есүс за энэ бол гим үлдэж байгаа баригдлаа гэсэн. За гим үлдэж байгаа хүнийг бариад аваад ирсэн тэр хүмүүс ямар гоё вэ? Одоо тэр Есүс нь ямар сайхан бэ? Гэтэ тэр хүмүүст Есүсийг ч хайрлах хайр байгаагүй, тэр эмэгтэйг ч хайрлах хайр байгаагүй. Тэд нар тэр эмэгтэйг Есүсээр чулуу ихэж шидүүлээд алхах сонирхолтой. Дээр нь Есүсийг яг тэрэн дээр нь сорж аваад унгаад цаацлах сонирхолтой байсан. Ингээд бодчих та нар зүгээр. Бүгд фарисеучуд хуулийн багш нар байсан шүү дээ. Тэгээд түүнд авчирдаг. Тэгээ Есүсээс асуудаг. За энэ эмэгтэйг үйлдэл дээр нь барьчлаа. Мосегийн хуулиар яах ёстой вэ гэж. Тэгэхэд Есүс юу ч хэлэхгүй байдаг. Тэгэд тэгжээснаа юу гэж хэлсэн бэ гэхээр за хин ихэж нүгэлтэй тэр нь чулуу шидэг гэсэн. Бид нар энэ зургийг бүр ингэж ойлгочмоор байгаа. Бүр ингэ ороод те. Би ч өнөөдөр дээр бүр мэрэгчлийн бие үнэлэгчтэй уулзаж яваагүй. Тийм үнтэй уулзаал яриад тэгэл амьдралын сонсоол инээгээл уйлал тэг суугаагүй маа.
Есүс ч тэр эмэгтэйтэй тэгж яриаггүй. Байж чадаа би эхлээд энэ эмэгтэйг нэг жоохон ойлгох гээд үзье. Тэгээ зүгээр шууд Есүсийн хараа тэр эмэгтэй дээр ч байгаагүй гэхгүй. Харин тэр хүмүүс рүү хараад болж байна. Хаанаас хэн нүгэлтэй нэхлээ шин. Есүс шидэхгүй нь ойлгомжтой. Яг л Есүс нүгэлтэй. Шидэгчгүй тэр. Хэн нүгэлтэй нэхлээ шиддэг гэсэн. Би боддог байхгүй. Энэ Христ бол тасарсан ухаантай маа. Тэр хинт юу гэж хэлэхээ мэддэг байхгүй. Угаасаа Есүс мэдчихсэн. Эдний хинэн шидэж чадахгүй. Хамгийн профессор нүртэл хаа нэгтэй юу хийж байгааг би харсан. Тийм учраас энэ чадахгүй, мэс чанар нь зөвшөөрөхгүй. Тэднэрт бурхны хайр байгаагүй. Гэхдээ тэднэрт мэс чанар бол байсан. Мэс чанар нь төрүүлээ чулуу шидчих зориг өгөөгүй байхгүй. Тийм учраас би нүгэлтэй байна гэдэг хүлээн зөвшөөрөл гараа хийсэн. Тэгээ Есүс дараад нэмэгтэй хэлдэг шин. Бүгдээ явцсан уу? Тэглээ эзэн минь ээ. Мэдгүй тэр эмэгтэй байдал бол үнэндээ л амар байсан ба. Тэр эмэгтэй харж байна уу? Шүүгчийн өмнө ирж байна. Тэгээд тэр хайраар нь шүүдж байна. Хайраар нь зөвтгөгдөж байна. Дээрээс нь хайраар нь зөвхт амьдрал руу орж байна. Амен. Хүний хайр, бурхны хайр хоёр ялгаа энэ. Бид нар хүүхдүүдэд өмөрдөг. Өмөрхөр бидний хүүхдүүд яадаг вэ? Мангас болдог. Тийм учраас бид нар хүүхдийг өмөрөх хэрэггүй гэдэг. Харин Есүс биднийг өмгөөлдөг. Тэгээд бид нар мангас болтгоо. Яагаад? Хайр нь өөрөө. Тэр эмэгтэйг бодоод Есүстэй за энийг өмгөөлчдөг. Энэ хотын бүх янхнууд бүр давардаг. Толгой дээр гаргаад гагнагдчихна. Энэ миний нэр сүрийг гутаад. Есүс тэгж ярих юм бол өнөөдөр түүний нэрийг гутааж яваа бидний заримыг маань хүртэл хайраас эвэр байгаа шүү. Авсандаа тэр санаа зовоогүй шүү. Шаат дэмий авсан тэнийг юм. Ингэж амьдрахын мэдсэн лавраагүй дээр тэр ерөөс тэр үнхээр тэгдэг байхгүй юу? Энэ биднийг одоо уйраах уул хангалттай шалтгаан байгаа юм шиг. Гэтэл бид нар яадаг вэ? Зүгээр өөрсдөө бодъё. Би яагаад өнөөдөр бидний зүрх жоохон ч гэсэн өвдөөсэй гэж бодод байгаа юм бэ? Бид нар өөрсдөө тийм их хайрыг авчаад бид нар айгүй муухай харьяасаа чадаад байгаа нь айгүй юу аа. Гэтэл энэ ном бүхлээрээ битгий тийм бай гэж хэлээд. Тэгээ нэг л дүгнэлт байгаа. Тэгвэл тэр хайрыг аваагүй байна л гэдэг дүгнэлт. Бурхан өгсөн хайр аваагүй, хүн аваагүй. Хүн авсан бол тэгэхгүй. Яг л хайр орсон бол заавал нэмэгдэх гэсэн. Хайр байхгүй бол эсвэл байсан хайрыг нь хорогдуулсан бол ариун сүнс мэдрэг учраас айгүй төвхтэй. Мэдгүй. Тэр бол ариун сүнсний л ажил баг. Би бол мэдгүй. Тэр эмэгтэй шүүгчийн өмнө хурж ирээд тэр эмэгтэй бол бүхэн идэхтэй баат итгэлтэй байсан дөхөө. Хуйлаараа тэр чинь нүгэл ав. Тэр эмэгтэй өдөр болгон ажиллаа хийж байхдаа би нүгэл үлдэж байна гэдэг мэдтгэл байсан шүү дээ. Тийм биз дээ. Тэгээд Есүс түнд хэлсэн. За эмэгтэй минь амар тайван явдаа. Дахиж гин битгий бол. Тэгээд тэр эмэгтэй одоо эрдэмтдээ үзэж байгаа Есүсийн үнэхээр цогтой халуун дагалдагч болсон. Хаа явсан газар тэр Есүс дахин амьлахад хамгийн эхлээд тэр эмэгтэйд үзэгдсэн гэж бичээс бидэнд хэлдэг. Тэгж дагсан байхгүй. Тэр мэрэгчтэй үргэлжлүүлээ. Түүний амьдрал зүгээр л оронгоороо иргэсэн. Тэр юу тэр биеэ үнлээд явахдаггүй. Тэр зөв шууд тэнгэрийг болсон байхгүй юу? Зүгээр сэтгэлгээ мэддэг. Энэ бол ямар ч сүм байгуулагдаагүй үед хөө. Ямар ч дагалдагч, дагалдуулагч, бэлтгэх сургалт, мургалт, интернет, радио, одоо эндэр, монороос цааж авсан юм. Зүгээр тэгэхээр тэрний өмнө тийм үнэн ба нэгүслэр дүүрэн байсан. Тэр өөрөө тэр чигээр хайр байсан. Тэр хайрын өмнө тэр эмэгтэй зүгээр л би яаж ингэж амьдрч чадваа гэж зүгээр ерөөсөө зүгээр л тэр дор. Тэгэхээр Бурхны хайр бол үнэхээр ангид юм аа. Энэ хайрыг одоо бид нар ариун сүнсний 90 үе эхэлж байхад одоо энэ хайр биднийг одоо үнэхээр байлтанд авах хэрэгтэй юм байна. Маш олон ишлэлүүд байна. Тэгээд зүгээр яг 1-р Коринтоос явъя. Тэгээд цаашгаа бид нар ариун сүнс аягүй сайхан дагуулах байхаа гэж итгэж байна. Яг л ариун сүнс өөрөө бидний лөө хайраа цуцгагч байна. 1-р Коринт 13. Паул хэрэг би хүмүүсийн болон тэнгэр элч нарын хэлээр ярьсан ч надад хайр байхгүй бол би нүрэглэх харам хангинах цам болох байсан.
Хэрэг би иш үзүүлэх чадвартай мөн бүх нууцуд болон бүх мэдлэгийг мэддэг байгаад уулыг нүүлгэх бүрэн итгэлтэй байлаач надад хайр байхгүй бол би юу ч биш. Паул өөрийгөө тодорхойлж байгаа. Тэс нэг Бурхны хайрыг мэдэрч хайрын дотор нь амьдарч Бурхан дотор амьдарч байгаа гэж хайр дотор амьдарч байгаа гэсэн. Мэдсэн учраас тэр өөрөө хинбэ гэдгийг харсан байхгүй. Би юу ч биш гэдэг чинь өөрийгөө харж штэ. Гэтэл бид нар дотроо өөрийгөө амар их боддог мөртлөө худлагаасаа гадна хуурамч дарууд үзлээ. Би хинч шээ. Би юучгүй. Наад туулж би хийгээгүй. Хийхээсээ. Мэдгүй. Суужгаал тэгээд босоор би гинт хоёр гараа өдрөөд хийгээл унсан штэ. Гэтэ би бишээ. Энэ одоо юу галзуур. Энэ бол маш их солиотой хайр гэсэн. Жинхэнэ хайр Паулд чи хинбэ гэдэг чи мэдүүлсэн баг. Би хинч биш. Би элч нараас хамгийн отгон. Би гимтнүүдийн гимтэн. Би зохисгүй нэгэн. Тэгсэн мөртлөө би одоо Бурхны Христийн үйлчлэлийн нэгүслийн яруу амар одоо тодорхойлолтуудтай өөртөө. Тэр бид нар мэдэхгүй энэ Паулыг хизээч Паул загталтаа намайгста хүүхэд байхадста би дөнгөж Гамалиэл чав орсон гэж Гамалиэл намайгста эргүү гэж байгаа байхгүй. Тэгээд би шаргалцсан шүү дээ. Тэгээд тэрээс хойш би өөрийгөө эргүү гэж бодоод байсан. Гэх мэт юм байхгүй энэ юусэн. Еврей сургууль бол хатуу сургууль гэж би боддtii. Би үзээгүй, мэдээгүй сонсоо өгдөө галзуу сургууль. Тэг галзуу биш хатуу. Сахилга хаттай. Та нар бодлоо тоорог 5 настайгаас цээжилдэг гэхээр ч одоо бид нар нэг 4 мөртөө шүлэг 5 настай хүүхдэд цээжлэхэд бол ер нь бол гар үрээгүй ээж аахгүй дээ. Тэнэг юм уу чи өста тэнэг царайлаад эцгийгээ дөрөөсөн гэдэг та. Чичнэг аваад өшгөлчнийг аваад цээжлээ тэнэгээ аагаар ихлээд байгаа юм биш үү наадах чинь гэх. Тэгэхээр тэд нар бол тэгж хараадгүй байсан баг. Гэхдээ тэд нар сахилга баттыг бол хүүхдэд сургадаг байсан. Тэр бол тэдэнд байсан. Тэгэхээр Паул сахилгачсан хүн. Тэр жинхэнэ хайрыг мэдж авахдаа би жинхнээсээ хийм бэ гэдгийг мэдж авсан юм а. Тийм учраас энэ танд хэрэгтэй. Өөрийнхөө тухай эрүүл галзуу мэддэхгүй тодорхойлолт тавьж явахынхаа оронд ариун сүнс рүү ойртож түүнтэй хамт амьдарч ирэх юм бол агуу хайр нь таны зүрх рүү зутахад та хинбэ гэдгийг мэднэ. Харин Паул энд юу гэж хэлсэн бэхээр би амар гэж болно. Би дэлхийн одоо 250 үндэстний 240 хэлээр нэрж болно. За би дээрээс нь бүр тэнгэрлэгч нарын хэл гэж байдаг байх нь шүү дээ. Хэлээр нэрж болно. Тэгээд ч надад тэрний хайр нь байхгүй бол би зүгээр хоосон чимээ. Би юу ч биш. Би хийч биш. За хэрэг би өөрийн бүхэл өмч хөрөнгөө тараа өгч өөрийн биеийг шатаагаар тушаасан ч надад хайр байхгүй бол энэ нь надад ямар ч ашиггүй. Бид нар одоо хардаж одоо бид нар одоо өнөөдөр харж байна. Одоо манайхаас хин ч өөргөө шатаагаагүй байна. Цаашдаач бидний шатаагаасаа ирлээ. Бурхны хайр байхгүй ч шатаагаад ашиггүй юм байна шүү дээ. Өөрөө л хохирох юм байна тийм үү? Одоо манайхан байна шүү дээ. Одоо нүц талбай дээр хуцаан тайрж байна, нүцгэлж байна. Тэгээд хамгийн гол нь тэнд зогсож байгаа бүхэн нүцгэлэхгүй байгаа байхгүй. Нэг л нүцгэлээ. Нөгөөдөл 8 зэвүүн хараад байгаа байхгүй. Тэгэхээр тэр нүцгэлээч нэмэргүй. Би их орондоо хайртайгээ цээжэд илдээд ч нэмэргүй. Би та нарын төлөө үхий гэж засгийн газрын ордноос үсрээд ч нэмэргүй. Хайр байхгүй. Тэгээ Бурхны хайр биднээсийг галзуурал солиорол руу дагуулахгүй. Бурхны хайр биднийг амар тайван баяр хөөр зүгт байдал байна. Энийг бид нар сайн мэдэхгүй байгаа юм шүү дээ. Бид нар сонсгож оо тийм үү яадаг вүлээ гэж бид нар зүгээр л чихний хажуугаар мөрөгдөг байхгүй юу? Тэр хайрлах ёстой л гэж боддог. Ёстой гэж юу? Бид нар хайрлуулахар гэж юу? Тэр албатай юм намайг хайрлах. Тэр би албатай гэсэн юм. Би албатай бүгд энэ албыг үздэг. Миний хүн үүний төлөө өгөх юм байна. Дээрээс нь тэр биднээсийг хаант дахирчнаар байлгахаар хаанчлахаа төлөө баяртайгаар сонгодог шүү. Баяртайгаар шүү. Дуртай дургу гээгүй, дурамчин гээгүй, яах вэ гэж сонгосон гээгүй зүгээр гайгүй юм даа гэж сонгоогүй зүгээр гэж сонгоо. Баяртайгаар сонгосон гэж байна шүү. Тэрний хайр үүндээ давмдуу бидний оюун санаанаас давхстай юм байна. Давтсан ч юм. Цаашаа. Тэгэхээр зүгээр ашиггүй юм хийхгүй бай. Би Христийн төлөө өхөн хайр майрыг мэдэхгүй бол хэрэггүй. Ашиггүй. Ямар ч ашиг баг. Цаашаа.
хайр бол төвчээртэй инэрэнгүй юм аа. За англи библийг харах юм бол хайр биш үү? Бүгдийг тээх чадвартай. Тэгээд сайхан сэтгэлтэй гэж энэ үгээр. Хайр бүгдийг тээх чадвартай. За зовлонг тээх чадвартай. Жаргалыг тээх чадвартай. Хямралыг тээх чадвартай. Ямар ч хатуу зан чанартай хүнийг тээх чадвартай. Даваад гарах, тэгээд гарах. Бүхий л амьдралынхаа туршид тээсээр байх. Тэгэхээр хайр юу юм бэ? Хүч байгаа байхгүй юу? Хүч байгаа өстэй. Есүс рүү 9 шидийн хүмүүс ирж ирсэн. Түүнийг чин сэтгэлээсээ хайрлаад ирсэн хүн байсан бол түүнийг алнаа. Энээс нэг алдаа болж байгаа далья гэж ирсэн ч хүн байсан. Есүс бүгдийг өөртөө багтааж чаддаг байсан мөн бүгдийг хажуудаа суулгаж чаддаг байсан юм аа. Гэхдээ би энэний хажууд номломоор байна. Тэр хойтой хоёрын гараа намайг улаанцаа шүүх гээд ирсэн биз. Би ингээ номлох гэхээр үг гарахгүй. Тийм чадлагүй хайр Есүс байгаа юм аа хүмүүсээ. Тэрний хайр нь штэ. Зарламаа дээр цовдлогдоод заяа байж захта тэр чинь өвдөж байгаа штэ хүн чинь. Хажууд хоёр хүнтэйгээ ярьж исэн юм шүү дээ. Нэг нь хэлдэг те та үнэхээр эзэн юм байна. Намайг авралдаа багтаагач гэхэд тэр битээс солиороод хэлдэг би өвдөж. Энэ хүмүүс дээр зүггүй байна. Би өвдөж тэнэг минь дугаа. Есүс түүнтэй ярьсан баг ш. Түүнлүү бүр харсан байх гэж хэлдэг байхгүй. Тэр хам бүр толгоогоо бүр үргэж ядаа тэрнлөө хараад чи өнөөдөр надтай яваач. Тэр хүн нөгөө талын хүн болохоор хүсэн чи чаддсан бас хэрэлдэхтэй. Юу нэг их зармаа цогцолцсон хүмүүс галзуурдаг гэж байна. Сүүлдээ өвчнөдөө солиороо тэр чинь тоотлон 72 цаг дүрслэгддэг гэж байна. Есүс бол 6 цагт дүрслэгдсэн. 72 цаг тарчилдаг. Тийм учраас өгүүлэхийн тулд хөлийг нуурдаг. Түүнээс ч тэр чинь нөгөө зүрх мөрх цоглоод байгаа юм чи өгч өгдөг юм байна л да. Тэгээ сүүлдээ өчнөд ирэх галзуурдаг. Тэр их ялаа батган дээрээс нь тэр ядахд ялаа гихчээ. Хажууд хүн яасан бэ? Өө чи бурхны хүү юм бол өөрийгөө аварч чаач. Тэгэхэд Есүс нөө чи том руу явна заа. Яг мэдээж тэр бол Христ байсан. Залмаа бол Христийн хийх л ажил байсан. Гэхдээ ариун сүнс тэр хайрыг бидэнд өгөхийн тулд ирсэн байхгүй. Энэ ялгаа нь энэ байна. Харин бид нар яадаг вэ? Бид нар зүгээр л бид нар нэг эрэгтэй нэг эмэгтэй хүнтэй амьдраад байгаа шүү дээ. Эмэгтэйг нь ихнэр гэдэг байгаа, эрэгтэйг нь нөхөр гэдэг байгаа. За би бол эмэгтэй учраас голцоо эмэгтэйчүүдэд хандаж хэлсэн. Бид нар гэтэл хажуудаа яадаг вэ те? Би яа гэж байгаа тийм юм чамтай мантай. Алин болгон чи надаар одоо тэрүүлж тээлгүүлэх гэсэн. Ер нь бол өхөн өгтлээ шүү хүүхнүүдээ. Өхөн өгтлээ өгтөл хайрлах ёстой, өхөн өгтлээ өгтөл хүндлэх ёстой. За тэр хажуудах чи сэгсийсэн байна уу, сарлаасан байна уу, юу байна одоо тий. Та сонгож авсан шүү дээ. Энэ таны өвлөө чихээг байхгүй. Би л нэг чимэгтэй өвлөө нэг чихтэй өвлөө. Цаашдаа чихэгчгүй. Хана хайртай, дуртай, зөвхөн би чинь яйдаа ийм дээрээ суусан байгаа. Би ч тэгээс суусан. Би энэ үнээс өрөндөөж амьдрахгүй манай аахаа өндөр арай л модны юм шиг суудаад 45 оноо өмсөв. Не аавлаар амьдраад байгаа. Цаашдаа ч амьдрна. Тэгэхээр зүгээр та ингэж бодоод үз. Бүгдийг дааж явдаг тийм амар хүчтэй, чадвартай, ямар ч харилцааг даагаад явдаг. Өнөөдөр бурхны хайр хэрэггүй л гэж би хэлээ. Амар хэрэгтэй зар хэлхийд чинь. Та нар зүгээр бодоод жоохон залуучууд амар дурлаа суугаад нэг жилийн дараа BBC-гээ бүр харж чадахгүй болоос алж шээ. Үзээ яа нөгөө ганцхан жилийн настай наасаа хайр. Эсвэл 20 жил амьдарсан, 25 жил амьдарсан, өөрөө 60 төгөж яваа хүн шууд ихнэрээ хаяал 40-тэй 25-тай охтуудтай суугаа яаж. Энэ одоо галзуурал биш үү? Ийм ертөнцид бид нар амьдарч байна. Бидний үр хүүхд өсөнд хоринж заа. Зөвхөн өөрийгөө битгий бод.
Өөр хүүхэд чинь энд өсөнд орнож байна. Бидний хүүхэд, бидний охтууд өдөр шөнөгүй завхаарлыг номлож байна. Зурагтаа, радиогоор хин дуртаад байгаа унд бэлгийн харилцаанд ор, биологийнхаа хэрэгцээг хангах ямар хамаатай зүгээр бэлгэвч дунд сургуулиудаар өнгөө тарааж байна. Би хүүхдүүдэд хэлнэ. Шууд нүүрлүү шидээр гэж. Цаашаа. Тэгэхээр хүмүүсээ тэр хайр ороод ирвэл бид нар дааж чадах уу? Чадах байхгүй юу? Та ямар ч хүнтэй амьдарсан бай, ажилласан бай, ерөөсөө чадна та. Танд хэцүү хүн байна. Гэхдээ та даагаад аваа явж чадна. Тэгээ энийг бид нар сурах ёстой шүү дээ. Сурахгүй бол юу ч хийдэггүй байхгүй юу? Паш гэж цутгаж орж ирэл би чи маргааш хамгийн хайрлаа. Тийм юм байдгүй юм. Тэр чин грамаараа явдیں۔ Тийм учраас хотын сүмд хамрагддаг хүүхнүүдээ та нар хайрандаа зохистойгоор бие авч яв. Амен. Зохистойгоор. Тэгээ сайхан сэтгэлтэй гэж байна. Хар буруу сандгүй, зандаггүй, өсрөхдөггүй, сайхан сэтгэлтэй. Тэглээгээд ерөөсө хохирохгүй би танд өөрөөрөө хэлье заяа. Хохирдгүй байхгүй хүн. Энэ даварчих болов. Энэ одоо ингэ намайг яачих бол. Та яг тэр үедээ хохирсон мэт болно. Гэтэ та хохироогүй. Та амиа олж авч байгаа юм. Муухай ааштай бити бай хүүхнүүдээ би гуй. Муухай аашнаас асар их зовсон нэгэн эмэгтэй хэлж байна. Амен. Сайхан ааштай, eerүү, сайхан сэтгэлтэй эмэгтэйлэг бай. Бити гудамжинд явж байгаа эмэгтэйчүүдийг дөөрэй. Би бүр цочсон ш. Нөхөр юм аашны эмэгтэй үдээ явж байгаа байхгүй. Нөхөр нь ардаас нь явж байгаа. Хурдан ааштай пэмэн. Миний л үе. Эмэгтэй хүн бол өнөөдөр те ишээр ихсэн, пэгээр ихсэн, одоо фэгээр ихсэн. Түр урсгаж ш. Гоцсог ингээ бүр гээцсэн байхгүй. Тэр энэ бүхэн ийм байхад би танд хэлье юм. Ариун сүнс бол маш зөөлөн гэж хэлсэн ш. Ариун сүнс тагтаа мэд зөөлнөр буусан ш. Гэтэл бид нар одоо юу юм? Тэгэхээр юу ариун сүнс буусан юм уу надад? Барьж иччих гал хянахчих гал ус. Ингээл. Сайхан сэтгэлтэй бай. Бити хүнд бити хорон муу санжээ. Хорон муу санаа чинь тэр жаргаж байгаа нартайгаа алга болох хэрэгтэй. Ариун сүнс тийм байгаа тохиолдолд тань руу ойртохгүй байхгүй юу? Ойлгож байна уу та? Ойртохын хэрэггүй тийм байгаа үү? За ариун сүнс бол ийм үн. Та зүгээр л өөрийгөө бодохдоо ариун сүнс байдгаа очвол нөхөр чинь үргэн танаас байгаа. Болиж энэ боллоо суудаа хангалттай гэж хандаа. Би үнэхээр талархт юм. Нэг ч удаа манай нөхөртэй гэж хэлээгүй. Тэгэхээр би нөхрийгөө дивчээрийн төлөвлөрөө бол аваач юм шиг хэлээ. Надаа нэг ч удаа суудаа би чамаас үнэхээр зарлаа хэлж байгаа. Тийм төрлийн ч үг хэлж байгаа. Гэхдээ би бол үнэхээр өөрийнхөө муухай ашиг үзэн яддаг. Үзэн яддаг учраас би салсан байгаа. Салааг бол би үүнд таанд ингэж ярихгүй шүү дээ. Салцсан байхгүй юу? Амен. Тийм учраас эмэгтэй хүн муухай ашиггүй аягүй муухай шүү. Та нар би амьдралын хэм маяг гэж ярьсан да. Наад ааш чинь таныг нэг газар аваач. Нэг тийм онцгой газар. Нэг тийм харахгүй. Амар тийм ганцаардмал. Тийм газар аваач таныг нэрш. За хайр бол бүхнийг дааж авч явдаг бөгөөд сайхан сэтгэлтэй юм. Хайр атахдаггүй. Бардам зан гаргадаггүй, ихрэхдэггүй, зохисгүй, авиралдаггүй, юмыг өөрийнхөө замаар хийх гэж зөрүүддэггүй. Оо бид нар ярьж би угаасаа зөрүүд юм аа. Та юу хизээ ирээс дотор өгөх юм бэ? Би угаасаа амар зөрүүдгүй. Тэр чинь Христ дотор өгсөн байх ёстой. Яг тэр Паул хэлэхдээ одоо амьд байгаа нь би биш юм.
Би миний намайг хайрлаад миний төлөө өөрийгөө өгсөн Бурхны хүүд итгэх итгэлээр би амьд яваа. Өөр би бол үтсэн штэ гэж. Би амар зүрхтэй. Би аюу удаа ажиллаж байгаа. За би нэг нууцыг одоо хэлье да. Гэтэ нэр мэр баримт хэлэхгүй. Гэтэ яг би энийг болохоор зүгээр ер нь бол одоо сонирхолтой санагдсан. Сайхан сэтгэлтэй хүүхнүүдээ би та нартай яриад байгаа шүү. За эрчүүд нь яг багийн дараа нь ярих юм байгаа л үү? Та нар багийн үгийг сонсоор. Тэгээ нэрээ үнэхээр эхнэрээ хайрлаж чаддаг их хүмүүс шүү. Би яг л эхнэр надгүй. Энэ хүүхдүүд нь байж ингэ гэрчлээ. Бодлаа гэвэл сэмэрх асуугаа. Эмэгтэй хүн биш үү? Би судалгаа хийсэн. Ер нь хийж байгаа юм. Одоо ч бас хийж байгаа. Нөхөртөөгөө ухаантай зөв харьцдаг, уучламтай, дээрэс нь хэрэгтэй үед амаан барьж чаддаг, хүлцээд уучлаад өнгөрүүлж чаддаг. Тийм эмэгтэй хүн. Нөгөө талд нь нөхөр асаал би асаал. Нөхөр уурлаад би уурлаа. Нөхрийн мэлүүлээ гаал. Баян нөхрийгөө ингээл өөд төлөөл. Тэгэл ерөөс баян доош нь хийгээл. Тэгэл тэр чи хийсэн багтаа энийг бодвол баян ингээл байгаа эмэгтэй хүн. Тэр эмэгтэй хүн бол харахад л тэр эмэгтэйгээ тэгээд байгаа зүйл юм биш. Харьцуулаад үзсэн. Бас хоёр дахь эмэгтэй бол хизээч чадж байгaalтай амьдрахгүй байхгүй. Би танд хэлье. Асуудлаас ерөөс би гэхдээ өөрийнхнийхөө дунд л ажиллаж байгаа шүү дээ. Амьдралын юм аяга зүгээр өөрчлөж идэх үү. Тэгвэл ариун сүнс бидний амьдралд орж ирэхдээ дуртай байх бол. Амьдралын юм аяг биднээс эцэг үлэх даална шүү. Яавал мяалыг ирэн хайх хэрэггүй. Зүгээр амьдралын юм аяг. За өөрийнхөө арга замуудаар хийх гэж зөрүүдэлдэггүй. За муутай ууралдаггүй муутай тооцоо хийдэг. Ууралдаггүй гэдэг нь хорсдоггүй гэсэн. Ууралдаггүй юм гэж байхгүй шүү дээ. Уурална. Гэтэ хорсдоггүй гэсэн. Зуучдаггүй гэсэн. Зууцсан. Мартдаггүй тэрийг. Тэгээд муутай тооцоо боддоггүй гэдэг чинь дотроо бичиж аваад байдаггүй. Яас тэр шиг гэсэн. Та нар Есүс тэгжсэн бол юу болох та тэгээд бодчих. Бүх фарисеучуд хуулийн багшраа бичиж аваад тэмдэглээл хийсэн юм. Харин Есүс юу гэж хэлсэн бэ? Би уулын та нарыг тийм ээ далавчин дороо дэгдэхэнүүдэд цуглуулж байгаа шуу мэд өөрийнхөө дор бөөнүүлэхийг хүсэж ирсэн юм а гэдэг ихэр татаад уйлж исэн байх. Есүс хайртай байсан учраас тэднэрт амар хатуу үг хэлдэг байсан. Ер нь бол ийм хүн хайртай учраас хатуу үг хэлнэ. Эсвэл хайртай дүр үзүүлдэг мөртлөө хатуу зүрхтэй учраас хатуу үг хэлнэ. Тэрийг нь Бурхны хайрыг амсаж мэдээгүй зүрхэнд нь Бурхны хайр мэд байхгүй хүн бол ялахгүй. Надад хайртай болохоор хэлээд ингээл яваад. Харин дотор нь хайр байдаг хүн бол яна надад ямар хайртай юм бэ? Бүр ингэж хэлтлээ хайрлт юм байна гэж бүр огт өөрөөр хүлээж авч байгаа юм. Яна би бүр ингэж хэлүүлэх хүртэл бүр ингэсэн биш. Ямар надад хайртай юм бэ гэх бүр эмтэрч хүлээж авч байгаа. Нөгөө ялахгүй хүн болохоор яах вэ? Өөрт нь ямар ч хайр гэдгсэн удаагаас би чамд хайртай, Есүсийн хайраар хайртай. Тэгээл чамдаа ингэж хэлж байгаа байхгүй юу гэж байгаа үнийг итгэл тавих. Бид нар хайрыг мэдгүй бол ялах шатаа өгчгүй. Цааш яриад идэв. Зүрх бус байдалд баярлдаггүй, харин үнэнд баярлдаг. Үнэнтэй хамт баярлдаг. Яг л аргагүй дотор нь үнэн байдаг учраас үнэндээ таниад баярлдаг. Үнэн бол шүүмжлэл арай биш үү? Үнэн бол дутагдал биш шүү. Биш ахи миний үннийг хэлээж гэнэ тийчээ заримдаа сэгсийгээл яваад байдсан шүү. Нэг сэгсийгээд явснараа хаанчлалын замаас хацаахгүй байхаа би бодож боддоо шүү. Тэсээ самчна гэдэгтэй. Тийм ээ? Сэгсийж явах бол нэг гоё бол биш шүү дээ. Хаанчлалын зам дээр байна уу? Өөр зам дээр нь юу байна биш. Тэсээ самцсан дээр гихтээ нэг сэгсийцэн байлаа гээл та үннийг хэлээл сэгсийцэн байгаа чи харагдах үнэн байхгүй.
Эсвэл ингээл зар би бол хоол идэх болгондоо ингэр дээр юм асгачдаг байхгүй юу? Одоо тэгээ ямар жоох хөвчг эндээ юм уйлтай юм шүү дээ тийм ээ. Тэгтээ би өста пастор би ерөөсөө намайг үнэн хайр хоёр зэрэг шахаад байна л да. Тэгээд ингээд та ингэр дээр юм асгаад ах юм дээ одоо. Хайртай учраас л танд хийж чинь энэ минь худлаа шүү. Хайртай хүн яадаг гэж шухан гүйжрэнгүүтэй нэг юм гарч ирээд утаа хүнд мэддэхгүй гэдэг худлагаасаа тийм ингэж ингэснээр арчиж юм. Хөөрхөн штэ хайртай хүн бол өөр гэдэг байхгүй. Ялах хэрэгтэй байна. Тэгээ яаж ялах юм? Ялах таана гिचгээр ялахгүй. Харин ариун сүнс бидэнд хайрыг цутгаж эхлэхэд бид нар ялах. Ариун сүнс цутгаж ээж бид нар бусдыг хайрлна. Ариун сүнс цутгаж ээж бурхны хайр ариун сүнсээр дамжуулан миний зүрхэн цутгаж байна тийм. Тэр хайраар би бурхныг хайрлна. Өөр ямар ч хайраар хайрлна. Хүний хайраар хайрлж чадахгүй. Хайрлж оролдно л доо. Гэхдээ тэр бол бүгд дандаа холцтой, ялцмагтай ялцарсан одоо тийм уруудсан, доройтсон ийм хайр учраас болохгүй. Харин тийм учраас бидний Христ итгэл хол явахгүйсэн байхгүй юу? Нөгөө хүний хайраар бурхныг хайрлах гэдэг чинь бурхан нь бурхны хайраар хайрлаад би бурхныг хүний хайраар хайрлах байхгүй юу? Баггүй шүү дээ. Тийм учраас аюул олон хүн бурхныг хогж явсан. Өөрийнхөө хайраар хайрлах гэж оролцсон учраас. Тэр чинь зөрчилж байгаа байхгүй харин бурхан илэрхгүй шүү дээ. Тийм учраас бид нар ариун сүнсээр цутгаагүй хайраар тэр бурхныг хайрлаад хятад мэттийг хайрлаад зүгээр л хэлий би тань мянгуучингийн үлгэр гэж байсан да. Тэр чинь шүү. Мянгуучин хажууд нэг л өгдөг. Эсвэл бид нар ариун сүнстэй хамт амьдрах гэж өдөрдүүлнэ гэж юу нь юу байдгийг. Эсвэл бурхны хүү байгаад өдөрдүүлнэ гэж юу байдгийг. Ариун сүнс надад чи яг жинкнээсээ бурхны хүү шүү гэж хэлдэг үстэй. Хүн хилээд тэгээд хүний хэлсэн чинь нэг урт насалгүй шүү дээ. Тэрмэд хүн аа бурхны хайр хэлээд дээ. Гэхдээ бурхны хүүхд гэлээ. Би бүр бурхны хүү байлаа юу. Насаа нисэж гэл. Ингээл бид нар яваад өгдөг шүү. Ариун сүнсүүгээр бид нар ерөөсөө яаж чадахгүй, юу ч хийж чадахгүй, хайрлж чадахгүй шүү яг үнэ. Дараад нь бүгдийг далдардаг гэж байна. За энэ аюу сонин үг болоо бичсэн юм аа энэ ч. Бүгдийг хучдаг. Тэгтээ юу ч хараагүй юм шиг яваал. Эсвэл хүүхэд нь буруу юм үлдээд тахчихгүй. Сонсогоо хараагүй. Энэ далдардаг биш шүү. Яа биш. Бүр Христийн сүндэд энэ чинь бүр яг тэгээд орчуулагдчихсан шүү. Биш бид нар нэг л буруу яваад байгаа юм шүү. Дугаа бай. Чи юу юм? Чи юу ч үлээ дугаа хараагүй үзээгүй сонсоогүй юм шиг яваа. Ингээ яа. Энэ бол хайр. Энэ бол хайр биш. Бурхан тэгдэггүй өстэй бидний. Гэдэггүй наа нүгэл гин дотор өгнө хотноо чагаа гэдэг шиг. Харин хамгийн их хамаатай чинь нэг. Тэгтээ хараа би одоо нөгөө 5 хүүхэдтэй юм чинь ингээл эхнээсээ том болоод амьдрал руу ороод хүүхдүүд маань өөрийн алдаа оноогоо гаргаад явна заяа. Явдсан байлээ шүү. Бид нар штэ тэр алдаагийн үртэл хамт үүрээд тэгээд дахиж алдахгүй болтол нь хамтдаа явах хэрэгтэй байна. Одоо энийг л ярьж гин гэж боддیں۔ Энээс ч олон юм байна л та. Бид нар болохоор төгс байдлын хүүхдээс шаарддаг. Өөрөө 18 наснда 20 наснда яаж явснаа бид нар юусоо мэддэггүй. Тэгэхээр бидний хүүхдүүдээ уучлаад зүгээрээ миний охин дахиад зөндөө сайхан зам байна хэвээр. Тэмээ урам өгөөд тэгээ явах хэрэгтэй байхгүй юу? Тэгэхгүй тэгэл тэрийг бичсэн. Тэгэл буруу юм хийх аягтаа хоол асгасан тийм. Юус энэ айгуу чи тэр жил нэгтгэж авт тэрнээс хойш яг юм. Аягтаа хоол асгаад идэв. Юу тэгэхээр хүүхэд яг бурхан яг юм байна даа л гэж боддог. Юус миний бүх юм бичиж авч байдаг. Хүүхдийнхээ алдааг уучлах сурах хэрэгтэй юм аа. Би бол надад энэ их үнээр олцсон хичээл байна. Би уйлж исэн нөхөртөө. Би л муу ээж байсан учраас. Харин манай нөхөр үзсэн үгүй чи үнэхээр сайн ээж байсан. Харин миний алдаа бол чамайг сайн ээж байсан чи хэлээгүй юм. Миний хүүхдүүд бол өстой мундаг хүүхдүүд. Яхад алдаа л үзтгтээ бид нар бол алдаанаас үнэхээр сурна. Тэг бид нар хамгийн түрүүнд бидэнд гэр бүл байдаг нь хамгийн том одоо талбар байхгүй хөдөлмөрлөх ёстой талбар чинь.
хүүхдүүд минь, охтууд минь, хөвгүүд минь алдна. Мэдээж хинч алдаасаа гэж хүсдэггүй л. Гэхдээ алдаа бидний хүссэн хүсээгүй стовод ороод ирдэг. Тэгээд тэд нар маань хүн болж эхэлдэг, томоочдөг тий. Тэд нар маань илүү хянамгай болдог, илүү буур суурьтай болдог. Яагаад гэвэл бид нар тэднийг алдаа гаранд дарамтлаагүй учраас бид нар зүгээрээ ээж нь байна, аав нь байна, ах нь байна, эгч нь байна, дүү нар ч юм байна. Хасаалтаа 15 гэдэг хамтдаа урагшаа. Тэгээд хүүхд ийм гэр бүл байх чи би ямар хамгаалагдсан юм бэ? Ингээл байна. Тэгэхээр хайр бол ийм юм аа. Бүр ингэж одоо ингээ хамтдаа өргөө явчихдаг, өргөө л явчих. Нөгөө хүн чинь бүр тийм хүн бол тэр амар алдаа малдан дотор нэг аль гуниглаа шархлаа жил болгоны дотоод идэвхтэй яадаг. Яг даваа гараа зөндөө сүм ялгаагүй шүү. Бид нар ч алддаг, бид нар ч алдах байх юм ирээдүй. Алдмааргүй л гэхдээ алдах байх уу? Бид нуухан байхгүй шүү. Гэтэ та нар ингэж та ястаа ямар сони та нар 2012 онд нэг алдаал тэгээд тэгснэ 13 оны 6-аас байсан алдаа. Тэгэл овоо гайгүй явж 17 онд дахиад өдөрчиж байгаа байхгүй. Тэгээд овоо явжсаа 25 онд алдаадахтай яа. Ингээд тэгэл би за болидоо бурхан минь ишиг шиг танаас илүү шүүгч манаас зүүж. Надад чулуу шигсээр надад бүр юм чигтэй ялах юм. Түүнчлэн бит хоёр та нарын өдөрч аваа, алдаж аваа, бүр гин үгэл хийж аваа, өршөөж уучлалгүй бол битээр ер нь би танд хэлэхэд пастор гэдэг бол зүгээр л амар хайрлагч байна гэдэг л дуудлага юм байлээ шүү дээ ер нь. Бүр амар хайрлагч байна. Энэ бидний дуудлага аахгүй бүр цохиж байсан ч нөөрлөж нөлөмж байсан ч чамайг харааж байсан ч зүхэж байсан ч гүжигдэж байсан ч хамаагүй. Тэгээ би гүжигдэж мүжигдэхэд нэг зүрх өвддөг юм байлаа. Харин яг миний үннийг хэлэхэд зүрх бол аюу өвддөг юм байл. Тэгэхээр пасторын дуудлага гэж хин юм бэ гэвэл та тэгэл ойлгочих. За энэ бас амар хайрладаг хүмүүс юм билээ. Одоо энэ хайранд сурдаг хүмүүс гэсэн. Тэгэхээр бүгдийг дартлал ингэж юу ч манаас юм тийм байхгүй. Тэгээд танаас өмнө чинь тийм хүн тэгэл бүү бай. Манай тийм шиг өвчтэй юм шиг өмөрөөл ингэж идэг хүмүүсийг хэлээгүй шүү. За юм. Харин аваа явчихдаг. Хамтдаа туулаад аваа явчихдаг. Дахиад тийм юм бүр хийхгүй болтон аваа явчихдаг. Тийм одоо хайрыг энд ярьж байгаа юм. Цаашаа бүгдэд итгэдэг, бүгдэд найддаг. Бүгдийг даван туулах чадвартай гэж байна. Одоо эмэгтэй хүн чинь төрөн төртлөө даван туулдаг даа тийм бүх өвдөлтөө даван туулдаг шүү дээ. Тэ пар мар маажж малтaalтай хүмүүстэй ингээд бас мессежээр бичээд байна гэж салиар зай явшаа гэсэн. Би ч сангартаа өдөөгүй л гэсэн. Нөхөрлөг хараа яаж гэсэн салиар зай явшаа гэсэн. Амар уйлж байгаа юм уу эможи тавьсан юм гэсэн. Хатаа өдөөгүй байгаа. Юу амар өвдөг юм дээ ИСО гэж биччих мантай. Цаутрагаа л уцаа шидэж штэ. Уцааж байгаа бөөм гэдэг. Тэгэхээр би даван туулах, даваад явах юм тэр бол би яг тэр өвдөлтөд зүүрлдэг байхгүй. Яаж ч өвдөлт байсан бид нар ямиг ингэ даваад явдаг байх ёстой юм. Энэ зам бол хүнд зам. Гэхдээ Есүсийн хэлсэнчлэн буулган эзнээс ирээд ачаан эзнээс ирчих юм бол давж болох зам байна. Бурхан ярахчин биш шүү дээ. Амар дүний буулга тавьчаал хүний ачаа тавьчаал яваач гэдэг бурхан бол биш юм. За гоё юм аа ингээд үг үгээр нь явахаар сайхан байна. Тэгээд Библиэр бас нэг газар юу ч хэлсэн бээр Есүс хэлсэн баха. Эцэг хүртэл тиссэн аврагд гэдэг. Энд чинь яг юу гэсэн үг ерөөсөө дуустан даван туулж байгаа хүн. Юмэг бид нар төрөгчээс нь дундаас нь хаяа гараа авчдгүй шиг. Хаяа гараа авчмаар байдаг ч одоо энэ хүүхдийг бол заавал төвлөх хэрэгтэй шүү дээ. Ер нь бол ээж гэдэг ажил чинь төрөө дуусахгүй. Тэгэл одоо өөрөө энэ хороогоос хизээ хайлан алдлаа нөгөө хүүхдийгээ тээсээр байна. Хэвлийнийхээ гадаал болохоос биш. Тэгэхээр эцсээ хүртэл ингэж тээж явж байгаа, ингэж даван туулах чадвартай байж байгаа нь бидний аврал болно гэсэн үг. Аврал болно. Тэгэхээр энэ хайр бидэнд хэрэгтэй юу? Хэрэгтэй. Одоо надад бол тийм хайр хүнээс бол гарахгүй харин ариун сүнс миний дотор цутгахад тэр хайр бол энэ яг үнэн шүү, нэр шүү. За, цаашаа хайр хизээч дуустдаггүй. Энэ юу гэсэн утгатай вэ гэхээр одоо нөгөө англи библийг харах юм. Хайр ерөөсө дампуурдаг гэсэн.
Одоо компаниуд дампуурлаа шүү дээ. Одоо юу одоо үйлдвэр дампуурдаг тийм ээ. Лангуу ажиллаж байсан ч дампуур. За одоо тэр үгийг ашиглаж авахгүй да тэрнтэй би зөвлөг үгийг ашиглаж байгаа. Хайр бол гэж дампуухгүй. Юм ч бас битээ. Энийг хайрлал гэдэг энэ юу яадаг л та. Ар нураар утгацаа шүү. Угаасаа бидний эзний чинь бөөр сайхан авиж өлгөцсөн шүү дээ. Хайрласаар байтлаа. Тэгэхээр Есүс гоо энэ арай шудраг биш юм аа. Би ч одоо шудраг өмнө бурхан шүү дээ. Гэтэл чи одоо би ийм хачаа. Ном бидэнд юу гэж хэлдэг вэ? Та нар нүгэлтнүүд байхад чинь Бурхны хүү өөрийгөө өгсөн шүү дээ гэж хэлсэн. Тэр та бид хоёрыг зүгээр хачин аймаар юм явж байхад маань урдаас 2000 жилийн өмнө хараад би аварнаа, би найдна. За болий. Бүр тэр үе рүү очив. 12 дагалдагч нэг нь худалдаад мөнгөөр зараад тэгснээ бүр шившгээд илгсэн штэ. Цаадах чинь очоод дүүжлэгдсэн чинь осон тасарч уураа. Гидсээ гадсан дээр зоож ингэж бүр тастаж аяа. Хамаг одоо гидс дотор нь цуваад. Есүсийн 12 дагалдагч нэг байсан шүү. Ямар нүдний булаатай юм бэ? 12 дагалдагчийн толгойлогч нь цавруулчлаа. Юудаас нь ч гидсээ зуулуулчлаа. Петр бүр огт танихгүйгээд одоо бүгдээрээ хаалгаа цоочлаа. Хаа нэгтээ нуугдц харж байна уу? Ийм л хүгийн байхгүй юу гэж Тэнгэр яриаг байхгүй юу? Харин Есүс яасан бэ? Эдгээр бол ертөнцийг эргүүлэн би бат мэдчихэв. Бүр би үнэхээр мэд. Тийм учраас би зүгээр л би боддог байхгүй юу? Ерөөсөө найдваргүй одоо аймаар ерөөсөө жагсаалтаас хасах хүн гэж байхгүй юм байна. Бурхан бол нэр үнэндээ хэнийг юу болгож чадах юм бэ? Зүгээр би зүгээр хайрлал явыг өршөөгөөд уучлаад тэгээд мэдээч хэрэг тэнд ингээд Бурхны хайраас сохор биш. Бурхны хайраас сохор биш. Бурхны хайр бол доромжлолын бай биш. Нөөс сувтаа ингээ угаасаа цаадах чинь амар хайрладаг үйлчлэлтэй. Тэг намайг хайрлаа ингээд би тэгээд хаяа зохиод авчихдээ. Тэгсэн ч гэсэн хайрлал амар гоё шүү. Тэгээд доромжлолын бай бол биш. Хайр бол ухаантай гэж мэддэг. Тэгтээ хайрлахаас байхгүй. Ингээд явхлаар яах вэ гэхээр Бурхан агуу ажлуудаа хий. Хийхгүй байвал надад хамаагүй шүү. Би яах вэ? Хайрлахыг сурсан. Энэ нь надад ашигтай юу? Ашигтай. Тэгэхээр нөгөө хүн яана уу юм нь тэр хоёрын асуудал. Миний хувьд яах вэ? Би хайрыг суралцсан. Найдвар суралцсан. Итгэл суралцсан. Би үнэндээ тэр хүнд биш Бурханд нь итгэсэн шүү. Та бол энийг барин дөө, бариг шүү дээ. Тэгэхээр хараа Бурхан биднийг энэ одоо энд ингээд найдаал идэг юм байна гэдгийг харахад уурлахгүй хаа. Ямар тэнийг юм бэ? Найдаад идэг биш гэхгүй хаа. Энд найдаад байна шүү. Үзэн ядахын оронд хайрлаад байна шүү. Тэгж харна үстэй. Тэгээ бид нар хичнээн хүнийг авч болохыг бид нар мэдэхгүй шүү дээ. Бурхан хүрээд. Тэгэхээр хайрлах нь хамаагүй ашигтай. Амар ашигтай. Бид нар хайрхаа үр ашиг үзэхгүй ч өгч болно. Бүр Авраам заяа өөрийг нь үндэстний эцэг болгоно гэж яхад би болох үндэстнээ ч хараагүй. Хоёр хүүхэд байсан. Исаак Яков. Тэгэхэд тэр үндэстнийг даваад бүр Иерусалимыг бүр даваад Тэнгэрлэг Иерусалимыг харсан байна шээ. За тэрийг нь бүр еврей зохиолч давхар харсан байгаа байхгүй. За тэрийг нь бүр Йохан Патмар дээр харсан байгаа байхгүй. Бид ямар аим яац юм бэ хүмүүс ч одоо. Юу дотор амьдраад байна? Сүнс дотор амьдраад байна. Түр авыг ярьж байгаа би яг тэрийг ойлгож байгаа. Хүүе. Тэр Авраамыг харсныг Авраам хэлээгүй шүү дээ. Би суур бүхий хотыг хүлээж байна гэж юусэн хэлээгүй байхгүй. Гэтэл Авраам суур бүхий хотыг хараад хүлээж байсныг нь еврей зохиолч хараад бичсэн. Тэрийг нь Йохан баталж. Найштай. Тэгээд цаашаа. Хайр эзэж дуусахгүй гэдэг нь ерөөсөө дампуурахгүй. Би одоо ер нь цөмөр энийг би та нарт бүр хөнгөлжүүл явдаг. Чи миний ачаар үдэг зэрэгтэй яваач гэдэг өгүүлбэр бүгдийг хайр. Хин чиний ачаар үдэг зэрэгтэй яваагүй. Бүгд Бурхны ачаар үдэг зэрэгтэй. Бурхан минь таны ачаар би явж байна даа гэж хэлдэг л байна.
Биш баги би байгаагүй чи хин бэ? Эсвэл бачааруулсан суудаа чи байгаагүй үнэн л дээ. Гэхдээ би байгаагүй баги ч явахгүй, баги байгаагүй би ч явахгүй. А бид хоёр бурхан байгаагүй бид аюулаа явж байна. Би нэр хоригчул яадаг. Эхнэрүүдээ нөхөртөө битэд гэж хэлээ. Эхнэрүүдээ нөхөртөө битэд гэж хэл нөхрүүдээ эхнэртээ битэд гэж хэл. Хүүхдүүдтэй ч битэд гэж хэл. Эдгээр аюу тэнэг. За юу. Энэ хайр биш, энэ бол өвчтэй, эмгэгтэй, одоо сэтгцийн гажигтай. Бид аюух тийж ярьдаг. Тэрийг тэгээ навшраа явж байхад би өөдөн татаад. Биш бурхан таныг ашигласан байна. Нэг хүний амьдралыг дээш нь авээцсан байна төхөө. Та биш ч гэж болно шүү дээ. Өөр хэнийг та байгаа бол тэр хэнийг олон эдгээр баа гэдгэлтэй. Сувдаагүй хотын сүмийг тэр чадна. Гэхдээ тэр сувдаатай хиймээр байгаад байгаа юм. Би тэрийг хүндэлчихэд л үнэндээ болж байгаа байхгүй юу? Баярлалаа. Танд үнэхээр талархаж байна. Та намайг сонгосон. Үнэхээр баярлалаа. Тэгээ би тантай хамтран ажиллая гэж зүгээр даруухан зүгээр намалцаал явах хэрэгтэй байхгүй юу? Зөв явбал зөөлөн замбуул. Зарим нэг хэлэлгүүдийг бид хайчмаар өндөр өмсөн сангаас авч байна. Энэ ч дахиад хэм маяг. Ярианы хэм маяг. Яаж ажил дээр ч би явахгүй та нар яах юм бэ? Мусайнуудаа цалингаа авахгүй та нар яах юм? Одоо өстө тэр компанид ч одоо тэгж байна шүү дээ гэл. Та бурханд таларх. Өстө миний хүүхэд энд ажилладаг. Миний хүүхэд чинь компани авч явдаг. Миний хүүхэд та хоёр чинь тэгж ярих бол энэ дэлхийн санхүүгээр санхүүждэггүй. Энэ дэлхийн мөнгөнд тэмдэгтэр хийж байгаа да би тэрийг мэдж байгаа. Бодлого нь өөр гэж хэлээд баггүй да. Бодлого нь өөр баггүй юу? Хотын сүмд ирээд амьдрал нь амар доройдоод гуйлгацтай гудамжинд гарсан нэг ч хүн үзээгүй. Та нар өөрсдөө амьд гэрчнаар. Та нар нэмэгдсэн, өссөн, үржсэн, өөдөлсөн, дэвжсэний чинь би харсан. Гэхдээ бурхан хэний ч ялгаагүй байхгүй юу? Энэ нэгдүгээр игнэн судагт нь олигтой юм уу? Тэр тавдугаар игнэн судагт нь бол одоохондоо байрахгүй. Тэр тэгээгүй. Тэр биднийг үр хүүхдээр ач зээрээр нялаасан. Тэр биднийг эрүүл мэндээр нялаагаагүй гэж юу? Тэр бол бид бүгдээ одоо биднээсээ байнгын одоо хитгэн судалтай сууж байна. Бүгдээ H2 Vh 5 East 6 тусаад байсан байна. P8 10. Аврал биш гэж юу нэрээ шүү. Аимшигтай. Яна тэгсэн чи би дуусаагүй байж байгаа. Би танарт ишиллүүд өгөхгүй. За тэрнээс өмнө энийг дуусгачих юм. Хайр эзэж дампуухгүй гэсэн. За энэ харин иш үзүүлэг байгаа бол тэдгээр нь биелээд дуусна. Энэ өгүүлбэр ингэж явж байгаа шүү. За англи хэлээр. Иш үзүүлж байгаа бол иш үзүүлэг биелэн штэ. Биелэх ёстой. Биелээд дуусчихна. Хэрэг олон янзын хэлүүд байгаа бол тэд нар багасч хорогцоор байгаад болно. Хэрэг мэдлэг байгаа бол энэ ч бүрэн гүйцэтгэлээ олон гингүүтэй Паул. Учир нь бид нар хэсэгхнийг мэддэг, хэсэгхнийг иш үзүүлдэг. Харин төгс юм нь ирэхэд бидний хэсэгхэн гэдэг маань алга. Бүх юм төгс болно. Бүх юм. Тэгэхээр иш үзүүлэг дуусна. Мэдлэг дуусна. Тэгэнгүүтээ иш үзүүл хэлээр залбирах нь багасна. Би хүүхэд байхдаа хүүхэд шиг ярьж, хүүхэд шиг боддог, сэтгэдэг байлаа. Харин 90 цент хүрээд хүүхэд насныхаа занг өргөсөн юм аа. Учир нь бид одоо толгойд бүдэг бодог хардаг ч харин дараа нь нүрээ харна. Би одоо хэсэгхнийг мэддэгч. Би өөрөө бүрэн мэдгдсэн шиг харин дараа нь би бүрэн мэддэг болно. Тийм үе байгаа аахгүй. Бид дандаа мэдэхгүй явахгүй шүү. Бид нар бүрэн мэддэг, бүрэн танигдах, бүрэн хайрлагдах, бүрэн найдвар гүйцэлдэх үе ирэх байхгүй. Тэгээ хэлж байгаа. Харин хамгийн сүүлд итгэл найдвар хайр гомдолт юм. Гэхдээ итгэлч дуусна, найдварч дуусна. Мөнхийн ус тачиж дахиад итгэх юмсан хэрэггүй. Найдах юмсан гэж хэрэггүй. Харин хайр бол байна. Хамгийн агуу нь хайр юм аа гэсэн. Би таныг цөмөр юу Яаков намайг хэлсараад. Биш нэгдүгээр явах юм. Яаков намайг уншаад гэхдээ энэ дээрээс бурхны хайр би яагаад таныг уншаарай гэдэг байгаа хэрэг танд байнгаагүй юу харчих. Ямар нэгэн шинж тэмдэг байна. А байхгүй бол битээ
сэтгэлээр унаа. Ариун сүнсээ би нэг энэ хайрыг чинь авсчмаар ах юм. Одоо бид нар чинь нэг 16 маргаа үрэл ирэнгүүтээ яа нэг анхны хайрыг амсаад үзчихсэн бэл тэгдэг дээ. Тэ? Үнээр тэгсэн байх үү? Би бүр 18 нас мутаг 11 сарын 24-нд яасан гэж. Яа, өнөөдөр надтай нэг юм болно. Өнөөдөр бид нэг амар дуулаад байдаг анхны хайртайгаа очсон учраас шүү. Гэтэ доктор хүлээгээд байгаа. Бид нар бүгд хүлээдэг бөгөөд уулздаг анхныхаа хайртай. Тийм үү? За тэгвэл ариун сүнсээ би ёстой өнөөдөр ч амсаач туудаагүй ч юмаа сонслоо. Би ч одоо бурханд хайртай гэж яриад байсан чи хайр юм. Тэгэхээр бурхны хайрыг бурхны хайраар нь хайрлна. Миний хайр хайрч чадахгүй. Тэр хайрыг хэн өгч чадах вэ? Ариун сүнс л өгч чадна. Ариун сүнсээс гуйхан бол тэр таны зүрх рүү зүтгэн. Гэхдээ та би амьдралынхаа хэм маягийг өөрчлөнө гэж хэлээрэй. Би ингэж буруу ярьдгаа болно. Би ингэж одоо бусдыг шүүмжилдгээ болно. Би нөхрийгөө чи надгүй бол хий юм бэ гэдгээ болно. Эхнэр нь одоо тэ эрэхтэй нь бол би эхнэрээ хизээж дахиж одоо тэ чи миний ачаар үдий зэрэгт явж байгаа гэж хэлэхээ болно. Юмаа өөрчлөнө гэж та бодох хэрэгтэй байхгүй юу? Ариун сүнсэнд бид нар таатай орон байрыг бэлдэх хэрэгтэй. Одоогоос одоо чи баг 6 жилийн өмнө би бурхны өмнөс бол бурхан минь ээ та одоо 10 жилийн өмнө надад нэг байр өгнө гэжсэн шүү дээ. Тэгээд одоо байраа өгчөөчтэй ярьж л. Чи бурхан надад өгсөн юм. Суудаа надад айгүй байр хэрэгтэй байна. Энэ бол чи юм аа. Би чиний дотор байраа хийм байраа барьмаар байна гэсэн шүү дээ. Тэгвэл за таны хэрэгцээ бол аймаар юм байна. За би болоо би өөрийнхөө хэрэгцээ тавьчихсан шүү дээ. За тэгээд нэгдүгээр явсан дээр би нэг ишил харчих гэж боддог байна. Нэгдүгээр явсан намын 4-р бүлэг. Нэгдүгээр явсан намын 4-р бүлгийг та нар бүр тэрч унших ёстой. 5-р бүлгийг унших ёстой. Бурхан бол аягж байгаа юм дэс. Хайртууд минь ээ би бие хайрлцаа. Энэ Иохны загтал хайрын загтал гэж яг үнэ юм билээ. Ямар сайхан ярьдیں۔ гэдэг бичдیں۔ би. Энэ бичиж байгаа шиг хайрладаг гэдэгт би итгэж байгаа. Иохан бол тийм хүн. Худлаа бол яриаггүй. Хайртууд минь ээ би бие хайрлцгаая. Учир нь хайр бурхнаас ирдэг. Хайрладаг хүн бүр бурхнаас төрсөн бөгөөд бурхныг мэддэг юм аа. Хайрладаг нэг нь бурхныг мэддэгвэ. Учир нь бурхан бол хайр билээ. Бурхан өөрийнхөө цорын ганц хүүг ертөнцид илгээсэн нь түүгээр дамжуулан биднийг амьд байлгахын тулд юм аа. Үүгээр бурхны хайр бидэнд илэрхийлэгдсэн. За энэ чухал. Бид бурхныг хайрлсан биш. Харин тэр биднийг хайрлаж бидний нүглийн төлөө хүүгээ илрүүл болгон илгээсэн билээ. Үүнд хайр байгаа юм аа. За алгасаад уншия. Хинч хизээж бурхныг хараагүй. Үнэн үү? Хэрэг бид бие хайрлал бурхан бидний дотор байж түүний хайр бидний дотор төгс болно. Зарим хүн бурхныг харахгүй байсараа бүтгэгт нь гайхаад байх юм аа. Бурхны хайр бол түүнийг харах, түүнийг харуулах маш том цог. Тийм учраас Есүс юу хэлсэн бэ гэхээр хамгийн сүүлийн орой би биенээ хайр энэ бол тушаал юм гэсэн. Би биенээ хайр. Би биенийгээ үзэн ядаж, би биендээ дургуутсаж, би биенийгээ жигшиж байгаа чинь заавал харагдаж байгаа бид хоёрыг амар өвдөгдөг. Би биенийгээ багуун сулгуур мөөлж байгаа юм чинь. Тэгээд нэг тийм манад байдгүй байдаг байсан. Ер нь зүгээр баг өвдөрөөс мүлүүцэгдэх бурхан биш шүү дээ. Гэтэл бид тэрийг өвдөж чаддаг байсан юм байна. Тэгэхээр тэр бурхан яадаг байсан та бодоо. Тэгэхээр хинч бурхныг хараагүй, харахчгүй. Харин тэр энэ дээр бас юу яг дээр байдаг тийм ээ. Хэрэг харагдаж байгаа нэгнээ хайрлаж чадахгүй байгаа. Тэр бурхныг хайрлаж тэр бол худлаа шүү гэж хэлсэн байна. Тэгэхээр Есүс болохоор юу гэсэн бэ гэхээр бүх зүрх, бүх хүч гэдэг чинь бидний биенээс гардаг шүү дээ. Бүх хүч, бүх зүрх, бүх оюунаараа эзэн бурхнаа хайрлаа. Ер нь хамгийн агуу тушаал бол эзэн бурхнаа хайр. Дараагийнх нь чи бусдыг өөршөө хайр гэсэн. Энэ надад айгүй энгийн бөгөөд айгүй том хүч болж өгсөн. Яагаад би өөрт минь хүмүүс яагаасаа гэж хүсдэг вэ? Тэрийг хүнд үлдэх гэсэн. Хараа бид нар эхлээд хайрыг ухаараачгүй гэж үлдэж байна. Үйлдэл эхлүүл хайр тань руу цутгахад бэлэн болно гэсэн. Шийдэл эхлэн. Бурхан минь би юу н хайр шийдлээ. Ер нь энэ зам дээр бол хайр өөр явах юм байна. Яг л Паул ихтэй хайрлах бол чи юу ч биш. Чи түүч биш гэсэн юм байна. Ямар лаг байгаа чинь нэмэргүй.
Харин хайр бол хамгийн хайр бол мөнгө. Чи мөнгөний усад очиж хайр байж тээ. Чи бүр хайрыг бүрэн утгаар нь тэнд дотор мэдрэн бүр харин бусад бүх юм бол дуусна. Хүүцэр. Тэгэхээр хараа бид нар бие бинийгээ чи итгэдэг юм уу? Тэгээд итгэдэг юм бол тэр чинь итгэлгүй үс, итгэлтэй үс, яасан үсгүй итгэл эцсийн бүлэгт хайр бидний хөдлөх хэрэгтэй байхгүй юу? Хөдлөх хүч нь хайр байх хэрэгтэй. Тэгхгүйгээр бид нар мянга ингээд уул богдуулыг нураач хаяад чиглэлтэй хайрхныг нүүлгээл гэж баян уушны баруун зүүн салаа нийлүүлээд нэг салаа болгоод юуны тулд хэний тулд ямар ашиг юм. Бүгдийн биднийг ерөөсөө амьсгалуулж амьдруулж хөдөлгөж урагшлуулж байгаа бүх хүч чадлыг тэр хайраас гарч иж байгаа юм. Ухаан ч бүгдээр ерөөсөө хайраасаа л ундарч гарч байгаа. Есүсийн үйлчлэлээр ч тэр хайртай байсан учраас эдгээл хайртай байсан учраас аврал, хайртай байсан учраас загнаал, хайртай байсан учраас зэмлээл. Урасина чи ямар ерөөл хүн бэ? Та нэрээ би ямар хичээл гарч чийстэй арайчтэй. Бүгд хайраас. Ямжраас хотын сүм бол амар лооцон тавиад байхаас илүү Бурхнаар хайрлагдсан бөгөөд Бурхныгаа хайрладаг хүмүүсийн цуглдсан байна гэдэг харуулж учиртай маа. Ахын төсөө Бурхны хайрыг ойлгох болоод бүр гайхшаад, бүр гайхаад, галзуураад ингээ бүр замаасаа төөрөө явцсан хүмүүс харагдах юм хэрэгтэй байна. Тэн чи юунаас эхлэх юм? Зүгээр эхнэр нөхөр те ээж аав хүүхдүүд эмээ өвөө гэж одоо те хамгийн удаан нэг гэрт амьдэрсэн хүмүүсээ яаж юм гэдгээс чинь одоо эхэлж байгаа шүү. Та нар нэрээ толгоонгүй өөрийгөө бусдын амьдралыг ажиглаад үзээрэй. Өгнөл тэгээд үзээрэй. Миний ярьж байгаад эргэлзчихэв. Юу нь яагаад болохгүй гэж. Бид нар өөрийнхөө амьдралыг хараад, бусдын амьдралыг хараад ингэж яхаар ийм юм болдгийм биш. Ингэчүүл яг ингэдэм юм бэ. Яагаад болохгүй гэж. Өөрөө мэдэхгүй бол ядаж чиний өмнөөс алдаад явж байгаа хүмүүсийн алдаанаас яагаад сурж болдгүй юм бэ? Би танд хэлье. Одоо ирэх өдрүүдэд хуулийн дагуу, хүний үзлийн дагуу зөв гэж байгаа аюул олон буруу болно шүү. Бурхан тэрийг буруу гэж хэлнэ нэрээ шүү. Зөв биш вэ наадах чинь гэж. Яагаад Монгол улсын хуулиар энэ чинь зөв тэгсэн чинь миний хувьд зөв биш. Хайр тааваа. Та бидний зүрхэнд таны хайр цугаас. Ариун сүнсээ та бидний зүрхэнд цугаас. Бид нар өнөөдөр хайрт нөхрөө, хайрт эхнэрээ, хайрт хүүхдүүдээ, ааваа, ээжээ, эмээ, өвөөгөө, ахын дүүсээ бид нар тэр юр бусын хайраар хайрлж сурмаар байна. Тэгээ энэ хайр цутгаж орж ирэхгүй бол бид нар юу ч гаргаж чадахгүй. Тэгээ та миний дотор энэ худлыг бий болгооч. Тэгээд энэ худлын дүүсээр бялхаад гадагшаа асгарах болтугай. Тэгээд би хайранд өдөр тутам суралцах болтугай. Хайр нь үдсэн ядалтыг, хайр нь хорслыг, хайр нь гомдлыг бидний зүрхнээс шахан зайлуулах болтугай. Хайр улам ихсэх болтугай. Үдсэн ядалт нь тэр чинээр хорогдох болтугай. Буруутгал альва шүүмжлүүд нь тэр чигээр амь тавих болтугай. Харин зөвхөн хайр үлдэх болтугай. Ариун сүнсээ таны эрен үе ирж бид нар эцсийн бүлэгт эцгийн хайраар бие бинийгээ хайрлах боломжтой болж байна. Та бидний өнгөрсөн бүхий л бузар муу хөшин уучлаарай. Бид нар Христэд итгэдэг ч гэсэн өөрийн эзний нэрийг хайр муухай улмаас бид нар үнэхээр гутааж авсан. Есүс та хэлсэн эцсийн цагт ёс бус, хууль бус, гэм нүгэл ихснээс хүмүүсийн хайр хөрнө гэж хэлсэн. Паулч цагталтаа энэ тухай ярьсан байсан. Тэгэхээр бид нар хүмүүсийн хайр нь хөрдөг хүмүүсийн жагсаалтанд баймаар байна. Харин ч бидний хайр улам дүрлцэж хөрөөд байгаа хайруудыг улам асах ёстой. Таны хайр бидэнд үнэхээр хэрэгтэй байна. Та бол хайр. Бидэнд хүрээч, энд байгаа хүн нэгний зүрхэнд хүрээч. Хүн нэг бүрийн зүрхэнд хүрээч. Та өнөөдөр яг одоо бас гэртээ хайрсан хойно унтж байхад нь ажиллаа хийж байхад нь таны тэр гал халуун хайр бидний зүрхийг бүр шатааж төмөрдөг болтугай. Тэнд байгаа гомдол хорслын гүн үндсүүдийг бүр шатааж хөөхлөх болтугай. Тэгээ бүр өөрийн хайрыг ариун сүнс та бүр цутгах болтугай. Тэгээд бид нар эзэн бурхнаа хайрлаж дараа нь хөршөө яг өөрийгөө хайрлаж байгаа мэт хайрлахаас суралцсан юм. Энэ бүхэн боломжтой, энэ бүхэн найдвартай, энэ бүхэн бол үнэхээр баталгаатай бөгөөд Христийн цусаар гүйцэтгэлдээ орсон. Ариун сүнс таны ажлыг бид нар дэвчиж чадах хүлээж байна. Та ажиллаач. Бидэнд хүрээч, бидний амьдралд хүрээч, бидний гэр бүлүүдэд хүрээч. Би Есүс Христийн нэрээр ярьж байна. Амен. Мөн үү?
ирээрээ зурлаа. Тэгээд нэг өдөр мэдүүрүүл илүү төгс битүүр.